Үндэсний спорт морин уралдааныг дэмжигч Ажнекр Фрац, Эвс Групп, Мөртөн Монгол Төмнийг мэн Модрын Бурхан өнө дивэх болтугай. Эрхэм үнд үзэгчтэй, эрхэм үнд наадамчтай. Мандах нарнаар хүлэг үүрсэж гин гоо санг наад. Монгол эх орны минь алс зүүн хязгаар нутаг болох Дорнод Монголын уудам ихээр тал. Тэр дундаа Матад нутгийн Нэнгэр дор Монголын нэгэн өглөө ийхүү эхлэж билгийн удирдлын тоолын 17-р жарны урвуулаг чимээг шорон гахаа жилийн суны дунд цагаан морин сарын шинийн 14-ний өлжийн өчрөд үрдсэн бэлэгцсэн өдөр буюу Архийн тоолын 2019-р оны 6-р сарын 16-ны өдөр Дорн нангийн Матад сумын Жаргалан дугийн нутагт орших Архамбын овооны тахлах ихэр цангал наадам ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсныг Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орны дэлгэртэй хамтран үндэсний эх орны цангал наадмын Жаргалтын дэлгэр аялгау ихшгэлэн байгаа энэ сайхан цаг мөчид бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Дорн нангийн Матад сум гэдэг бол эртдэр үеэсэн эрдэм дүүс үе ачаад эрдэн дурдан хурд үлэг мөрдөөр алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. Энэ нутагт одоо дэндсэн унган төрмөл хурдан үлгүүд нь төр үлсийн хөр зингэл наадам болоо засийн газрын бүсийн уралдаанд айр гидрүүнд дурдаж Матад нутгийнхаа нэрийг Монгол наадмын Нэнгэр дор цуурайтуулсан байдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. За ингээд Дорн нангийн Матад сумын Жаргалан дугийн нутагт орших Харамбын овооны дахлах хөр зингэл наадам адуун зүргийн мандаа хурдан азаргын уралдаанаар эхлэхэд бэлэн болсон байгаа дургу мөчийг үзэгчтэй охин дэлтэн харж байна. За энэ баяр цэнгэл наадмыг бол одоо Монголын мөргэн спорт уэшдийн холбооны 7-р их хурлын шийдвэрийн дагуу сэрвэний өндөр хэмжиж оруулдаж байгаа. За ингээд баяр цэнгэл наадмыг одоо зохион байгуулах комиссийн хүмүүс бол одоо гараанд гарч байгаа азаргануудын сэрвэг хэмжээд одоо гараанд гаргахад бэлэн болсон байгаа дургу мөчийг үзэгчтэй охин ийхүү одоо тэлтэн харж байна. За өнөө жил одоо 2019-р он Монгол улсад бас одоо азар гуралдаж эхэлсэний 120 жилийн ойд одоо тохиож байгаа. За ингээд үндэсний эх үр зингэл наадмын босгон дээр Дорн нангийн Матад сумын Жаргалан дугийн нутагт орших Арамбын овооны дахлаг эх үр зингэл наадам болон Хамби хийдийн сургагны үр зингэл наадам ийхүү одоо дээд гурван насаар өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж өнөөдрийн үр зингэл наадмын адуун зургийн мандаа хурдан азаргын уралдаанд газар газраас суулгарсан 20-20 хурдан хөлгөөл үрдгүүлээд гарааны дурхаараа хөдөлгөхөд бэлэн болсон байгаа. За Дорн нангийн Матад сумаас бол одоо Монгол улсын мандаа авьяаж Утчрийн Тэнд Баатар дэргүүнтэй Монгол улсын алдарт авьяаж Багмийн Сэдэд Монгол улсын алдарт авьяаж Гэлгийн Жидра Монгол улсын алдарт авьяаж Хорбогийн Гонгор нарын олон сайхан одоо алдарт зөвтэй авьяаж төрөн гарсан байдаг. За тэдгээр одоо улсын зөвтэй авьяажны хоёр нь юу одоо Гэлгийн Жидра гэсэн Хорлын Гонгор нар бол одоо энэ нутгийн одоо энэ Арамбын овоо Жаргалан дугийн харьяад ийм одоо улсууд байгаа. За мөн одоо энэ Монгол улсын алдарт авьяаж Хүмүн Одондоо Жаахан хэмээн алдарсан Гэлгийн Жидра гэсний унган хурдан урд хөдөлмөрдөөс нь гэх юм бол одоо 1999 оны улсын эх зингэл наадам соёулын өнгөрөөр айр гидсэн байдаг. За мөн одоо 2003 оны улсын эх зингэл наадам хязаалан бүрээ бол одоо энэ үний одоо унган одоо улсын эх зингэл наадамд айр гидсэн байдаг бол 2013 онд Монголын шүхийн хурдан мөрдийн их хурд уралдаан болон Төв аймгийн эрдэнэ жилийн Төв юмсийн хурдан мөрдийн уралдаанд айр гидэд төрүүлж байсан Монгол улсын алдарт
замын бирагийн хурдан хонгор азраг байна. За мөн одоо энэ Монгол улсын алдар дээж гэлгийн жидраа гэсний дэрсэн дуу. За түмэн өндөндөө жаахан хэмээн алдарсан баатар гэсний унган хурдан хэрмэр ардын хэвсэлийн 90 жилийн үндэсний бэр зингэл наадмын бас айргийн дэрв турдаж байсан гэд олон сайхан хурдан хөлгүүдийг нь бас одоо дурдаж байна. За ингээд орон найнгийн Матад сумын жаргалан дуугийн нутаг дорших арамбын овооны даглаг хэвэр зингэл наадмын адуун зүргийн мандлын хурдан хатаргын хуралдаанд газар газараа цугларсан 22 хурдан хөлгүүд өнөөдрийг хөл зингэл наадмын алтан доосон өргөж хөлгийн шинд шилгахаар ийхэн одоо гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчдээ охин харж байна. За эдэн дотор бол одоо өржинэн жил Матад сумынхан мэр зингэл наадмын түр уумгын дурлаа газаргын зөвлөн мөн одоо Матад сумынхан мэр зингэл наадмын айр гэдэж байсан Матад сумын түмэн хаан багийн уяач Баатар Сүхэн Батрагийн хурдан хонгор азраг одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. За өнгөрсөн жил бол одоо 48-ний Матад сумын жаргалан төгийн харьяал. За ангийн алдар зүяж Баатарын өндөргийн хурдан хуур дотрых энэ овооны өхөр зингэл наадмын түр уумгын дурлаад за мөн одоо Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын уяач. За Жембүгэн бирага бол одоо хурдан халаг азраган ам хүзэн хурдлуулж байсан тэр халаг азраган нь одоо мордсон байгаа харагдаж байлаа. За гэг мишлэн бол одоо олон хурдан азраганууд өнөөдрийн хөл зингэл наадмын одоо бүртгүүлээд мордсон байгаа. Өнгөрсөн жилийн энэ 10 бие овооны тахлын хөл зингэл наадмын айргийн тав дурлаж байсан 48-ийн Матад сумын Эрдэнэ удрах вагийн уяач Инхватрын жогтон төвсөн хурдан хээр азраг бол одоо 28-д мордсон байгаа харагдаж байлаа. За ингээд хурдан азраганы уралдаан чанд шалгах хөлгөөр гарааны хам зурхад одоо гүйд зайхан үлсэн байгаа дургуун мөчийг үзэгчтэй хаан харж байна. За хөржилөө. Дорн найгийн Матад сумын жаргалан төгийн нутаг Арамбын овооны даглаг өгөр зингэл наадмын хурдан азраг гарааны хам зурхаас нэгэн зэрэг сайхан эргэж гадар гадраа цугларсан 22 хурдан дүмэн өхөөд энхүү гандар өмнө дуура гараа гадар өмөрдөн энэ их уралдааны тэнгэр дээр автан доосон өргөж ийцсэн өнгөн дөрөн бол Төв ангийн Баян жаргалан сумын ангийн алдарт яаж цэвгэрчин дувааны хурдан хээр азраг одоо гараад ирсэн байна. 29 номерт мөрдсөн хурдан хээр азрагыг Төв ангийн Эрдэнэ сумын уяач намсрын зул зүй явж хурдлуулж ба зул зүйгийн чин өслөн гэдэг охин хүнсэн өнөөдрийн хөл зингэл наадмын гадаргын уралдааны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа бол Дорн ангийн Матад сумын Түмэн хаан багийн уяач Баатар Сүхэн Батрагийн хурдан хонгор азраг ам хүзүүн дээр гараад ирсэн баярын мөнгөлтгийн хурдан хээр азраг аяргийн урав дээр гарч ирсэн уршилж байгаа гүзэгчтэй охин харлаа. Энэ наадлаар яваад байгаа улаан замтай үхэтэй сайхан задгай дэлтэй хөрөн газраг бол одоо Дорн ангийн Матад сумын Баян Хангай багийн уяач Баяржиргалын Эрдэнэ зөвхөн хурдан хөрөн газраг гараад ирсэн байна. Мөн одоо улаан шар зэжнээтэй улаан шар уцтай үхэтэй ногоон зэжнээтэй сайхан хонгор азраг одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дорн ангийн Матад сумын ангийн алдар зүяж Баатарын өндөргийн одоо хөвч хурдлуулж байгаа гандргийн ажралын хурдан хонгор азраг бол одоо гараад ирсэн уршилж байгаа гүзэгчтэй охин харлаа. За энэ хэдэн азрагны хамгийн ард талд нь одоо гарч ирсэн уршилж байгаа хайргийн тав дээр одоо байгаа юм байна. За 6 дээр бол одоо Зүхбаатар ангийн Баян Дэлгэр сумын хугуул, Дорн ангийн Матад сумын Жаргалан төвгийн Арьяад, ангийн алдарт яа Дамнын сүрэнгийн аюулгүй Аягун сар түрэн гэдэг азраг одоо гараад ирсэн. Харин хэдэн азрагны өнгөн дээр сайхан уршилж байна. Өнгөрсөн жил энэ хоёр зингэл наадмын ам хүлэн дурдаж байсан Зүхбаатар ангийн Зүхбаатар сумын Баярагийн Наранбаатын хурдан хар халаг азраг одоо гараад ирсэн уршилж байгаа. Жембүгэн дээрээ хурдан хуул азраг нь алаг азрагныхаа өнгөн дээрээ одоо гараад ирсэн 100 нэмнэтэй уршилж байгаа гүзэгчтэй охин харлаа. За энэ хэдэн азрагны өнгөн дээр бол одоо Сүхбаатар ангийн Баян Дэлгэр сумын хугуул, Дорн ангийн Матад сумын 1-р үгийн харьяа ангийн алдарт яаж Дамдын сүрэнгийн аюулгүй аяган сартай хөрөн азраг гараад ирсэн Монгол улсын топ мандаа яаж 20-р зууны мандаа эгүүлэг Шүлмэрийн Баатар Дамдын нэмийн даваа хөвгийн хүнгэн атуу байгаа. За цагаан нэмнээтэй жахан хээр азраг бол одоо гараад ирсэн уншилж байгаа үзэгчтэй охин харж байна. Өнөөдрийн бэр зингэр наад нь устэйг уралдах таамагтай байсан Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын чүрэн жимийн чулуун гэрлийн хурдан хээр азраг байна. За арийн азрагнуудыг үзэгчтэй охиндээ жахан харуулгаа тод улаан шир ухстай үгэтэй жахан хөрөн азраг одоо гараад ирсэн 242 номерт амьдсан Дорн ангийн Матад сумын жаргалан төгийн уяач Баярагийн хөрөлсөхийн хурдан хөрөн азраг гарч иржээ. За хөрөлсөхийн одоо хурдан хөрөн азрагыг мөнгөн сүхийн мөнхтөр гэдэг хүү одоо хүн журдлуулж байгаа юм байна. Цаа талд нь одоо сайхан хонгор азраг гараад ирсэн Дорн ангийн Матад сумын жаргалан төгийн уяач хонгор живийн өгөөдөө хурдан хонгор азраг гараад ирсэн 10 хэдэн багцаагаар гарч ирсэн уучлаач гэдэгтэй хаан харлаа. За мөн одоо Дорн ангийн Матад сумын жаргалан төгийн уяач Баярагийн хөрөлсөхийн хурдан хөрөн азраг одоо гараад ирсэн уучлаач бол 100 нэмнэтэй сайхан хул азраг уучлаадгаа Зүхбаатар ангийн Зүхбаатар сумын сумын алдарт юу яаж Жембүгэн бирэгийн хурдан хул азраг гарч ирсэн. За энэ бол одоо Зүхбаатар ангийн Зүхбаатар сумын Чатраавлын сэр уудын хүнгэн одоо хязаалан үрэ Матад сумын бэр зингэл наадмын айргийн урав дурдлаа соёолон үрэ Зүхбаатар ангийн Зүхбаатар сумынхан бэр зингэл наадмын айргийн урав дурдлаж байсан юм одоо хурдан азраг байгаа. Энэ хэдэн азрагны хамгийн заадалтан сайхан цоохор азраг гараад ирсэн Зүхбаатар ангийн Зүхбаатар сумын яа чимгээгийн суурын хурдан цоохор азраг байна. Мөн одоо Зүхбаатар ангийн Зүхбаатар сумын яаж сүрэн жимийн чулуун гэрлийн хурдан хээр азраг нь усаа гараад ирсэн уршилж байгаа. Ахад одоо сайхан хул азраг гарч ирсэн байна. Энэ бол одоо сүрэн жимийн чулуун гэрлийн хурдан хул азраг нь гарч ирсэн байгаа. За
хоёр азрагныхын дундад цинкэр цэжнээтэй орон хавцтай үхэтэй сайхан толин завтай хөрөн азраг уршлаад байгаа. Тэр бол одоо 48-ны матац сумын 1-р үгийн уяач айнгийн алдарт бие дамнын дөрөнгийн аюулгүй хурдан завтай хөрөн азрага. Энэ хэдэн азрагныхын хөнгөндөр 48-ны матац сумын жаргалан дөрөнгийн уяач баярагийн мөхтлөгийн хурдан хэр азраг харагдаад өнгөрсөн бол хурдан азрагны уралдааны үзүүрийн хоёр азрагыг үзэгчтэй хөндө харуулж эхэлгээд төв аймгийн баян зэрэгсэн сумын айнгийн алдарт бие цэвгэлрчийн дувааны хурдан хэр азрагыг намсрын дулцаа хөвж хурдлуулж байгаа. Өнөөдрийн хөлс ингээд наатанд өнгөндөрийн гараад ирсэн Сүхбаатарын ангийн Эрдэнэ цагаан сумын хөнгөн атуу хоёулын үрэ Эрдэнэ цагаан сумын байр зингээд наатанд түр өмгөнөө хурдлаж байсан ийм одоо хурдан азраг байгаа. За ам хүзүүн дээр нь бол одоо 48-ийн Матад сумын Түмэн хаан багийн уяад Баатар Сүхин Батжаргалын хурдан хонгор азраг гараад ирсэн. Өнөө жил одоо 8 настай хон одоо хонгор азраг бол урдчны жилийн Матад сумынхан байр зингээд наатанд түр өмгөнөө хурдлаад за мөн одоо азраг зөвлөн Матад сумынхан байр зингээд наатанд айргийн ураг хурдлахын зэрэгтэй уяачтай холбооныхаа 15 жилийн өмнөр зингээд наатанд ам хүзүүн хурдлаж байсан ийм одоо хурдан азраг байгаа. Эцэг талдан бол одоо 48-ийн Матад сумын цоо Нимагийн одоо адуун сүргийн өгшөлтэй хурдан хөрөн азрагныхын өгшөлтэй ийм одоо хурдан азраг байгаа. За өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн Баян Жаргалын сумын хангийн алдарт яаж Цэвгэлрчин дувааны хурдан хэр азраг гарч ирсэн. За соёулын азраг Эрдэнэ цагаан сумын байр зингээд наадмын төрүүлээд улсын бүсийн хурдтай засагтханы хурд говь болтой аймагт очиж ус одоо зарлан сар угаад 10 гаргаж хурдлаж байсан ийм одоо залтай хурдан адуу байгаа. За 48-ийн Матад сумын жаргалан дуугийн баярагийн мөхтлөгийн хурдан хэр азраг бол одоо хэрэгтэн азрагныхаа өнгөн дээр гараад ирсэн. Шүтлэн үрэ 2016 онд 48-ийнхан бэр зингэл наатан ам хүзүүн хурдлаж өсөн юм одоо хурдан азраг байгаа. Энэ хэр азрагны төрсэн ах нь 2015 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айр гэдэж байсан. Тухайн үед бол одоо аймгийн алдарт байж Марууши мөнх сайхан хөж хурдлуулаад за хожим нь бол одоо Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт байж Хончиг Батин Бат болдод очсон. Тэгсээр дэдэг адууг бол одоо та бүхэн сайн мэддэг байх. За тэр хурдан зэрдмөрний өлтөө төрсөн дүү хурдан хэр азраг энэ хэдэн азраг өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн байна. Саарл нэмнэтэй сайхан хэр азраг бол одоо энэ хамгийн наад талд нь үйлчлээд байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Чүрэнжвэн чулуун гэрлийн хурдан хэр азраг юм байна. За цаа талд нь одоо сайхан хул азраг гараад ирсэн. 518 номертэй морцсон Чүрэнжвэн чулуун гэрлийн хурдан хул азраг нь одоо гараад ирсэн байна. За мөн одоо хоёрагийн хөрөлсөхийн хурдан хүрэн азраг нэлен дэг өрхөн гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын хамгийн алдарт бие дамны дөрөнгийн аюулгүй хурдан аяган зартай хүрэн азрагыг Сүхбаатар аймгийн Мөнхан сумын юугаар 48-ийн Матар сумын 1-р үгийн харьяад Цинглийн инг төвшин гэдэг залуу хуяалгыг даруулж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Чимгээгийн сугрын хурдан зоогор азраг байна. Хамгийн цаа талд нь Цинкэр зэжнээтэй улаан амцтай үхэтэй зэрд азраг гараад ирсэн байгаа. Энэ зэрд азраг бол одоо 48-ийн Хэрлэн сумын сумын алдарт бие Цэрэн Балтын анхгүйрийн хурдан хөрөн азраг гарч ирсэн байна. 48-ийн Хэрлэн сумын хамгийн алдарт бие Цэрэнжвэн Эрдэнэ зүртийн хөрөн адуу. За 2012 оноос хойш бол одоо 48-ийн Баян Нөмөн сумын байр зингэл наад нь завсаргүй 4 жил дараалан харагдсан ийм одоо завтай хурдан азраг байгаа. За 3 азрагны тун далд нь одоо сайхан хонгор азраг одоо гарч ирсэн үйлдэл байгаа. Энэ бол одоо 48-ийн Матад сумын Жаргалан дөгийн аймгийн алдарт бие Баатрин Андургийн хөвч хурдлууж байгаа. Андургийн алдартны хурдан хул азраг гарч ирсэн. Аймаг үсгийн уралдаанд хоёр байр гэсэн ийм одоо хурдан азраг. За өнгөрсөн жилийн Ар Хамбын овооны тахлагыг хөр зингэл наад нь ам хүзүүн хурдлаж байсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Баярагийн Нарнбаатын хурдан хар халаг азраг бол одоо хамгийн ард талд нь гараад ирсэн. Энэ бол одоо нийгэм малаг өгшөлтэй ийм одоо хурдан азраг байгаа. За цагаан зоо нэмнэтэй сайхан хул азраг бол одоо гарч ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын сумын алдарт бие Жэмбүгийн бирэгийн хурдан хул азраг. Чатраавалын сэр уд гэдэг хүний хунган хатуу хязаалан үрэ 48-ийн Матад сумын мэр зингэл наад нь айргийн ураг дуртаад өнгөрсөн жил азраг зөвөөд Сүхбаатар сумынхан мэр зингэл наад нь гур дурдсан ийм одоо хурдан азраг байгаа. За Жэмбүгийн бирэгийн бол одоо уржин жилийн Ар Хамбын овооны тахлаг хөр зингэл наад нь хонгор мөр хамгийн хүзүүн дурдлуулаад өнгөрсөн жил одоо алаг азраган бас ам хүзүүн төрлөж ирсэн ийм одоо төвөгтэй сайхан уяач. За энэ дөрвөн азраганы өнгөн дээр бол одоо 48-ийн Матад сумын Жаргалан дөгийн уяач Баярагийн мөхтлөгийн хурдан хэр азраг гарч ирсэн. 2016 он 48-ийн Матад сумын Жаргалан дөгийн одоо иргэдийн нийтийн хурлын дараа сумын алдарт уяач Ташрын мөнх хилэлтийн хурдан хар үрэ одоо 48-ийнхэн бэр зингэл наадмын шүтлэн насандаа түрүү мөнгөнд дурдлаж байхад энэ хэр үрэ бол одоо шүтлэн үрэ ам хүзүүн дурдлаж аймгийн мэр зингэл наадмын шүтлэнгийн уралдааны ам хүзүүн түрүү хоёр бол одоо 48-ийн Матад сумын Жаргалан дөгийн нэг онгороос одоо тодорч байсан дүүхтэй юм байгаа юм. За баярагийн мөнхтлгийн хурдан хэр азрагны хард талтай саарл нэмнэтэй сайхан хэр азраг гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеж Сүрэн Жүвэн чулуун гэрлийн хурдан хэр азраг гарч ирсэн. 518 номертэй морцсон өнөөдрийн хүйтс ингээд наатанд үзүүрийн хэдэн азрагны ард дээр одоо үрчлээд байгаа үзэгчтэй ахын харж байна. За өнгөний одоо баярагийн мөнхтлгийн хурдан хэр азрагны төрсэн ах нь бол одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан шүтлэн насандан одоо эр идэж байсан юм одоо хурдан адуу байдаг. За ингээд Ар Хамбын овооны тахлаг хөр зингэл наадмын хурдан азрагны уралдааны өнгөндөр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын хунган адуу зол зээгийн чин өслөн хөг охины одоо хүн журдлуулж байгаа намсрын зол зээ алдартын хөг журдлуулж байгаа Төв аймгийн Баян Жаргалын сумын аймгийн алдарт бие Цэвгэлрчин дувааны хурдан хэр азраг гараад ирсэн уршилж байгаа бол алтан шагын инк өчөр хөгийн хүн журдлуулж байгаа 48-ийн Матад сумын Түмэн хаан багийн уяач Баатар Сүхин Батжаргалын хурдан хонгор азраг хамгийн хүзүүн дээр байгаа. За өнөөдрийн энэ Ар Хамбын овооны тахлагыг хөр зингэл наадмын хурдан азрагны уралдааныг бол одоо 48-ийн Матад сумын Жаргалан дөгийн мартын ард
сундуу ирийн Батбаатар ЮН дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй авахын бас одоо дуулахын зүйтэй баг. За ингээд атарганы уралдааны үзүүрийн хоёр газар бол одоо арийнхаа атарганудаас нэлен зэрэгэн одоо сайхан болсон. За төвөнгийн бензинрын сумын хамгийн алдарт бай цэвэр үржийн дувааны хурдан хээр газар бол одоо хөнгөн дээр аваарэ. За дорн нангийн матар сумын хам бэр зингэл наадан нэг дөрүүлнийг аригчаад байгаа. Баатар сүхэн Батцрагын хурдан хонгор газар бол одоо ам хөдөн дээр гараад ирсэн уршиж байгаа. Уяншны холбооны 15 жилийн ам бэр зингэл наадам аймгийн өмнөдсийн хурдан мөрдийн уралдаан мөн одоо ам хөдөн туршилж ирсэн. Ийм одоо залтай хурдан газаргаа ам хөдөн дээр яваад байгаа. Батцрагын хурдан хонгор газарны хувьд за хайргийн хурд дээр бол одоо Скватар аймгийн Скватар сумын үеж сүрэн жүвийн чулуун гэрлийн хурдан хээр газар нь одоо гараад ирсэн уршиж байна. Хайргийн тав дээр Скватар аймгийн Баян Дэлгэр сумын уу дорн нангийн матар сумын жаргалан дургийн харьяад аймгийн алдарт бий тамин сүрэнгийн аюулгүй хурдан Айгын залтай хөрөн газар гараад ирсэн 20 дугаар зууны мандал эгүүлэг Шүлмэрийн Баатар тод мандал байгаад Данзан нэмийн даваа хөвгийн унган аттуу байгаа. За Сүхбаатар аймгийн Мөнхан сумын хугаал Дорн аймгийн Матар сумын 1-р өгийн харьяа Цэнгэлийн инх төвшин гэдэг залуу хүнж ууж одоо хурдлуулж байгаа бол Түмэн Нэмбэрлийн Хүслэн гэдэг хүү одоо хүнж хурдлуулж байгаа юм байна. За өнгөн дээр юм бол одоо тээшнээтэй шар хөвттэй үхэтэй захын хээр газар гараад ирсэн. Энэ бол одоо жаргалын дугийн ууяж баярагийн мөнхлөгийн хурдан хээр газар юм байна юм. За энэ одоо 5 номерт мурдсан улаан хөвттэй үхэтэй Цэнгэр тээшнээтэй захын хүрэн газар гараад ирсэн байгаа. Дорн аймгийн Хэрлэн сумын сумын алдарт бий. Цэрэнмэлтийн Янхгүйрийн хурдан хүрэн газар гарч ирсэн. Энэ хэдэн газарны хамгийн наадалтай захын хүрэн газар бас одоо өршлөөд байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн Матар сумын жаргалын дугийн за хатан хурдгалын ууяж баярагийн хөрөлсөхийн хурдан хүрэн газар одоо гараад ирсэн уршиж байгаа. Өнгөн дээр нь өнгөрсөн жилийн 10-ны овооны тагшлаг хөөр зингэл наадан ам хөдөн дурдж байсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Баярагийн Нарынбаатарын хурдан хар халаг газар гараад ирсэн өсөж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеж Чимгийгийн зүгрийн хурдан цоохор газар хамгийн ард талд нь байна. Энэ хэдэн газарны дунд талд үе одоо тэр цоохор газарны өнгөн дээр яваад байгаа. Цоон өмнөдөө захин хул газар бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үе сүрэн жүвийн чулуун гэрлийн хурдан хул газаргаа. Өнөөдрийн хөөр зингэл наадан хээр газар хул газар хоёр мордуулсан. Хээр газар нь одоо өдөрлөөхөн өрчлөөд байгаа. За энэ хоёр газарныхаа өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын сумын алдарт бий. Жэмбүгийн бирэгийн хурдан хул газар гараад ирсэн өшөөлж байгаа. Дорн аймгийн Хэрлэн сумын сумын алдарт бий. Цэрэнмэлтийн Янхгүйрийн хурдан хүрэн газар гэж. За Дорн аймгийн Хөдөлмөрийн сангийн эч хүү юу? Баян Нөмөн сумын байр зингэл наадан 2012-оос 15 оны хооронд завтаргүй 4 жил дараалан аригдсан ийм одоо хурдан газар байгаа. За мөн одоо Дорн аймгийн Матар сумын 1-р өгийн ууяаж аймгийн алдарт бий. Тамин сүрэнгийн аюулгүй хурдан аяган сартын хүрэн газар бол одоо аяргийн нэрвээр хэвээр өршлөөд байгааг үзэгчтэй авахын харж байна. За цаа талд нь Дорн аймгийн Матар сумын жаргалын дугийн ууяа баярагийн мөнхлөгийн хурдан хээр газар гараад ирсэн 2016 онд аймгийн хам бэр зингэл наадан ам хөдөн туртаж ирсэн ийм одоо хурдан газар байгаа. За энэ одоо хээр газаргийг шүдлэн аймагт ам хөдөн туртаж явахад мөн одоо энэ Дорн аймгийн Матар сумын жаргалын дугийн арийа сумын алдарт бий. Ашүрын мөнхлөгийн хурдан уран хар шүдлэн бол одоо түрүү мөнгөд туртаж ирсэн ийм одоо дүгтэй юм байна юм. За энэ өнгөлж уралдаад байгаа хээр газаргын төрсөн ах нь 2015 оны одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан аяр гэдэж байсан. Баярагийн мөнхлөгийн хурдан дээр дураг аймгийн алдарт бий. Маруушийн мөнх сайхан ууж хурдлуулан одоо аяр гэдэж байлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хүрэн газар бол одоо 20 дугаар зууны мандаа эгүүлэг Шүлмэрийн Баатар Данзан нэмийн даваа хөвгийн хунган аттуу Дорн аймгийн Матар сумын хамгийн алдарт бий. Амнин зүрэнгийн аюулгүй хурдан хүрэн газар юм байна юм. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хээр газар бол одоо Скватар аймгийн Скватар сумын үеж сүрэн жүвийн чулуун гэрлийн хурдан хээр газар одоо гарч ирсэн уршиж байгаа. За Дорн аймгийн Матар сум өнөө жил бас одоо халиурсан сайхан хар ногоон зам болж байгаа. Ийм одоо газрын гарт сайхантай байгаа нутаг байна. За энэ нутгаас бол одоо олон сайхан улсын золтой уяачд мөн одоо олон сайхан хурдан урд хөлөг мөрд одоо төрөн гарсан байдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэднэ. Зөвхөн одоо Дорн аймгийн Матар сумын жаргалан дугаас гээд Монгол улсын алдарт үе цолтон бол одоо хоёр төрөн гарсан байдаг. За гарсан цагаас эхэж сайхан хөдөлж оролцсон Төв аймгийн Баян Жаргалын сумын аймгийн алдарт үе цэвэрлэгжийн дувааны хурдан хээр газар бол одоо энэ газрын өвсөр дээр жаахан одоо салаалсан өнгөтэй харагдаж байгаа шиг байна. За цэвэрлэгжийн дуван уяач бол одоо энэ Дорн аймгийн Матар сумын жаргалан дугийн нутагт одоо гарч ирээд атун зүргийн одоо хадгуулсан маллаад бас одоо нилээдгүй олон жилиг одоо өнгөрүүлж байгаа. Дорн аймгийн Матар сумын хөх төрсөр нутагтай ийм одоо хүн байгаа. Аймгийн алдарт бий намсрын зулзын явал одоо хурдан хээр газаргийнх нь уяа солигд харуулж байгаа. За 142 номертой марцсан сайхан уртлаг духанд бэлэнтэй хонгор газар одоо гарч ирээд хөдөлсөн. Энэ бол одоо Дорн аймгийн Матар сумын Түмэн хаан багийн уяач Баатар сүхэн Батцрагын хурдан хонгор газаргаа. Галтан шагаан инк өчр гэдэг хүн хунжирдуулж байгаа. Өнөөдрийн энэ 10 бие овооны тахлаг хөөр зингэл наадны азрагны уралдааныг нэлийн одоо зэрэгэн хөдөлсөн. За ам хөдөн дээр бол одоо цэвэрлэгчийн дувааны хурдан хээр газар соёлын үрэ Эрдэнэ цагаан сумын бэр зингэл наадан түрүү мөнгөд хурдалж ирсэн. Ийм одоо сайхан одоо хурдан атуу. За Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Эрдэнэ цагаан сум Дорн аймгийн Матар сум бол одоо Катхин гүрэн өшөөний нутаг одоо хэр ялагддаг. Ийм одоо түүхийн өлгий сайхан нутгууд байгаа. За хамгийн ард талд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын сүрэн жүвийн чулуун гэрлийн хурдан хээр газар. За хээр газарны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын уу Дорн аймгийн Матар сумын жаргалын дугийн харьяад аймгийн алдарт бий. Тамин сүрэнгийн аюулгүй аялан сартай хурдан зэрэг татар гараад ирсэн. Цэнгэлийн инг төвшин гэдэг залуу уяасрагийн даруулж байгаа. Өнөөдрийн хөөр зингэл наадан хурдан зэрэг татар бас л одоо гарсан цагаас эхэлж сайхан дархин дурлаа.
За энэ зэрэг дасраг бол одоо Витүү Батрага Төв аймгийн мэйн цаан сумын уугуул Монгол улсын тутамлын хөдөлмөрийн баатар Данзан нэмийн даваа хөгий одоо унган уйлын намгатай юм одоо хурдан адуу байлаа. За энэ хүү одоо энэ Арамби овооны тагсан хөвөр зингэл наадмыг ингэж сайхан дэлгэрэнгүй үйлүүлэхэд бид өхөнтэй бол одоо Дорн аймгийн Матал сумын Жаргалан төгийн аймгийн алдарт бай Дандын зүрхний аюулгүй ус одоо хамтран ажиллаж ивент дэтгсэн гэдэг үзэгч та бүхэндээ одоо дуулгаж нийт одоо Матадчууд болон энэ Жаргалан төгийн одоо Жаргалан төгийн зон олны нэрийн өмнөөс баярлсан талархсанаа илэрхийлье. За энэ дэлгэснээр харагдаж байгаа сайхан зэрэг дасраг бол Дорн аймгийн Хэрлэн сумын сумын алдарт байж Цэрэн Балтын янхууны хурдан хүрэн газраг одоо гараад ирсэн үшилж байгаа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын сумын алдарт байж Жам мөгийн бирэгийн хурдан хуул газраг одоо гараад ирсэн байгаа. За сүүлийн 2 жил одоо баяраа баячийн хувьд үржин жил хонгор мөрөн одоо энэ Арамби овооны тагсаг наадан ам хүзэн хурдлуулад өнгөрсөн жил одоо хурдан алга ядарга мөн одоо ам хүзэн хурдлуулж ирсэн бол өнөө жилийн тагсагийг хөөр зингэл наадан хуул газраг нь өдөр хэдэн газраган дээр сайхан гараад ирсэн байна. За 2016 он Дорн аймгийн бэр зингэл наадан шүдлэн мөрөн ам хүзэн хурдлуулж ирсэн Дорн аймгийн Матар сумын Жаргалан төгийн уяаж баяраагийн мөнгөлтгийн хурдан хийр газраг бол одоо энэ гурван газрагны өнгөн дээр гараад ирсэн ушааж байгаа. За дунд талтан ногоон зэшнээтэй ногоон өвстэй үхэтэй сайхан хийр газраг бол Сүхбаатарын эмгэн Эрдэнэ цагаан сумын өнгөн одоо өв Эрдэнэ цагаан сумын бэр зингэл наадан азраган зөвлөн дөрөв мөгнөд хурдлаж ирсэн Төв аймгийн Баяраалан сумын амгийн алдарт үеж Цэвэг дөржин нувааны хурдан хийр газраг гарч ирсэн Араас анхуйри хурдан хөрөн газраг одоо анхлалж ирээд үзүүрийнхээ нөрөн газрагтай нийлж байгааг үзэж та охин харж байна. За азраганы хооронд үнэнхүү бас одоо галтайхан уралдаан гарах нэ. Өнөөдрийн хөл зингэл наадан одоо хурдан азраганы уралдаан 14 км алсаас одоо шандаж шалгасан энэ дөрвөн газрагныхаа өнгөн дээр Дорн аймгийн Матал сумын Жаргалан төгийн уяаж баяраагийн мөнгөлтгийн хурдан хийр газраг одоо гараад ирсэн байгаа. Хийр газрагны ихэцэг зөлөөгөө төрсөн ахын засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдөд уралдаан 15 он шүдлэн мөрөө одоо хийр гэдэж өсний үзэгч та охин бол одоо сайн мэднэ. За тэр зэрэг дөрөө хожим нь одоо Хөсгөл аймгийн цэцэрлэг сумын Монгол улсын алдарт уяаж Гончиг Батин Бат болдод очсон тэгстэр дэдэг адууг одоо та охин сайн мэддэг баха. Тухайн үед одоо Дорн аймгийн Матал сумын аймгийн алдарт уяаж ард олондоо англ мөнгөө хэмээн алдарсан Марушин мөнгө сайхан уяаж одоо хойч хурдлуулан зүүн бүсэд айрагдулж байна. За энэ дэлгэснээ харагдаж байгаа сайхан хүрэн газраг бол одоо Дорн аймгийн Хэрлэн сумын аймгийн сумын алдарт уяаж Цэрэн Балтын янхуурийн хурдан хүрэн газраг Дорн аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт уяаж Цэрэн Живин Эрдэнэ зөвхөн өнгөн адуу Баян Нэмэн сумын бэр зингэл наадан 4 жил дараалан айрагдсан ийм одоо залтай хурдан адуу байгаа. За ингээд хурдан газрагны хурлдааны өнгөн дээр Дорн аймгийн Матал сумын Түмэн хаанбагийн уяаж Баатар сүхэн бэлтрэлийн хурдан хонгор газраг бол одоо хөдөлсөн хэврээ. Өнөө жил одоо 8 настай азраг байгаа. За 6 настай хавчиг азраг Матал сумынхаан бэр зингэл наадан дөрөвсөн азраган зөвлөн Матал сумынхаан бэр зингэл наадан айргийн 3 дурдлалсан. За мөн одоо Дорн аймгийн Матал сумын мөрөн спорт хөшөлтэн хөлбөө үүсгэн байгуулагдсны 15 жилийн аймгийн өмнөдгийн хурдан мөрдийн уралдаан ам хүзэн дурдлж байсан ийм одоо хурдан азрага. Эцэг далдаан бол одоо Зоонимагийн хөрөн гэж одоо залтай хурдан азраганы өгшөлт орсгосон хурдан хонгор азраг өнөөдрийн хоёр зингэл наадмын адун зүргийн мандаа хурдан азраганы уралдаан төрүүлэн гэж төмөн олны үсгэж чод мөгнө дөрөнгөн жолоо өргүүлээ. За ингээд Баатар сүхэн бэлтгэлийн хурдан хонгор азраг одоо төмний ихийн алтан жолоо өргүүлсэн бол за Жаргалан төгийн уяаж баяраагийн мөнгөлтгийн хурдан хэр азраг ам хүзэн дурдлаа. Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын Жам бүгийн бирэгийн хурдан хул азраг айргийн 3. За Дорн аймгийн Хэрлэн сумын сумын алдарт бай Цэрэн Балтын янхуурийн хурдан хөрөн азраг айргийн 4 дурдлсан бол Төв аймгийн Баянжиргалын сумын Цэвэг дөржин дувааны хурдан хэр азраг 5 дурдлаа. Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын Чимгээгийн зүгрийн хурдан зоогор азраг 6. Аймгийн алдарт бай Дандын зүрхний аюулгүй аялын сартай хөрөн азраг 7 дурдлаа. За мөн одоо баяраагийн хөрлөлтгийн хурдан хөрөн азраг 8 дурдлсан бол Сүхбаатар сумын Сүрэн Живийн чулуун гэрлийн одоо хурдан хэр азраг нь 9 дурдлаа. Баяраагийн Наранбаатарын хурдан хар алга азраг өнгөрсөн жил энэ уралдаан ам хүзэн дурдлаж өсөн бол өнөө жил 10 дурдлаа. За Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын Чүрэн Живийн чулуун гэрлийн хурдан хул азраг нь энэ хэдэн азрагны өнгөн дээр орж ирж байна. Эрдэнэ одоргоогийн уяаж Инкватрин жоглон төвсөн хэр азраг өнгөрсөн жил аригдж өсөн бол өнөө жил 10 гаргаж орж байна. Тахилгад бас азраг төрүүлгээлээ. Тэм өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнд оруулсан шүү дээ. Аа, нам Дорн аймгийн Матал сумын Баатар сумын бачаргал гэдэг. За хонгор азрагныхаа удам мөгшлийг яриад байна. Аа, удам мөгшл. Манай найз Батчирийн буурлгүний гарсан буурлгүних. Эцэг тал нь бол Зоонима гэдэг хөр азраг нь. Тэнийн дан уу явна уу? Энэ жилийн дан уу яхаа. За урд өмнө яжруулж ирсэн азраг хэдэн настай азраг байна? Оо, 8 настай азраг. Нодлон өнжөөд урдчны сумдаа төрүүлээд урдчны цаажил гурвуулаад сумдаа гурваар төрүүлээд тэгэл ойш толон 15 жил дамаа үзүүлээд Дорн аймгийн нөө. Гүг Матсуми. За баяр үргээ өнөөдөр зэрэг тасраа сайхан уралдаж ариглаа. Манай үзэгч өргөө танилцуулаа. Сэтгэлээ бидэнтэй болсон байна. Аа, намайг Дорн аймгийн Хэрлэн сумын сумын алдарт Цэрэн Балтын анх хоёр хэрэгцэл байна. За, зэрэг тасрагныхаа удам мөгшил урд өмнө амжилтуудыг сайхан яриад өгч. Аа, энэ манай Эрдэнэ зөгтөх хадууны аймгийн алдарт үеч. Цэрэн Жив Эрдэнэ. Цэрэн Жив Эрдэнэ зөгтөх хадууны. Аа, их нь олонгууд манай Эрдэнэ зөгтөх хадууны хонгорго эцэг нь Ивэл Хөрөн гэдэг тасрагныхаа төлөө. Тэгээ энэ өөрөө сумнд бол завсарг өдрөө орсон. Тэгээ баг наран 7 орсон. Хэд хэдэн онд харагдсан юм? Аль сул? 12 оноос эхлээл харагдсан да. Баян Төмөс сум. 16 он хүртэл харагдсан.
тий. Бага надамд бол олоо харсан. 14 5 хэрэгцээ тахаар. Энэ жилийн дан уу явнад? Дан уу. За, баяр үргээ өнөөдөр гар хамбынхаа ондоос азар гарагдууллаа. Өөрийгөө танилцууллаа. Сэтгэлээ бүтэнтэй болсон. За, би Туваахын уяач нь байна. Намсран Залзай гэдэг хүн байна. Тий. Тэгэхээр азар маань соёол эрдэн цагаанд төрүүлсэн. Тэг улс улсын бүст 10 гаргаад өгсөн. Хэдэн онд вэ? Говьлтаа бүст 14 10 16 онд хаа, тий. 16-нд соёл азарган тавиад 10 гаргаад өгсөн. Тэрнээс хойш ууяг ба. Одон мөгшил. Одон мөгшил нь эрдэн цагаан. За энхүү Дорн намгийн Матад сумын 1-р үгийн нутагт оршихоо нутгийн нүмний шүтэн болсон Арамби овооны дахлаг хөөр цангал адмын адлын сүргийн мандаа хурдан азгын уралдаан төрүүлж оролцсон хурдан хөлгөөдийн алтар цолыг дуудаж шагналыг гард улан хөвж байр үргэж байна. За ам хүлэн дутмасан жаргалын дугийн уяа баярагийн мөнхтрийн хурдан хэр азгын бай шагналыг жаргалын дугийн иргэдийн нийтийн хурлын дараа сумын алдарт бий ташүрвийн мөнхийн зал тодоо гард улан хөвж байр үргэлээ. За энэ өдрийн мэр цангал адмын хурдан азгын уралдааны төрөө мөнгнагаар бол одоо Дорн намгийн Матад сумын Түмэн хаанбагийн уяа Баатар зүхийн батрагын хурдан хонгор отрог одоо тодорсон. За гур тулсан жамин бүгийн мэрэгээ хурдан хонгор отрогны байшингийн төвийн багийн засаг дараа отгоо одоо гард улан хөвж байр үргэж байгааг үзэгч таа охин сая ярлаа. За аэргийн дөрөвд бол одоо Дорн намгийн хэрлэн сумын алдарт бий тэрэн балтын янх гуйрын хурдан хөрн газар хурдлсан бол аэргийн дав төв аймгийн баян жаргалын сумын уу Дорн намгийн Матад сумын яриа таймгийн алдарт бий цэвдэржийн дувааны хурдан хэр азраг тус тус хурдалж уйсан эдэн унсан гүгэд наатамчин олноо байсагалаа. За ингээд Арамбын овооны дахлаг хөрөл цангал наадмын Атон сүргийн мандаа хурдан азрагны уралдаан төрүүлж оролцсон хурдан хөлгөөдийн алдар толыг дуудаж шагналыг гард улан хөвж байр үргэлээ. За баяр үргийн өнөөдөр бас энэ нутгийн дүмний шүтэн болсон Арамби овоонд азраг хам үзүүлүүлээ. Тийм өөрийгөө танилцуулаа. Сэтгэлээ бидэнтэй болцсон байна. Аа баярлалаа. Аа баярын мөнгөд л хатгаас. Азраг хэрэг цусны баяртай. За хэр азрагны инжилийн дан уу явна уу давхар уу явна уу? Дан уу явна. За урд өмнө яаж уралдаж азраг байна? Аа энэ шүтлэнд аймгийнхаа наадам дам үзүүлчихсэн 16 онд. Тэрнээс хойш 2 жил өнжил одоо уралдаж. Утан мөгчлөгийн сайхан яриа. Ань 2015 онд ахын энэний төрс ахын 100 бүсэд 3-аар алдсан. За баяр үргээ танд азар гарагдсан. Өөрийгөө танилцуулахгүй юу та? Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Жэмин бүгэн баяра гэдэг хүн байна. Сумын алдарт байж. За хул азарганыхаа утан мөгчл болоод урд өмнөх амжилтуудыг сайхан яриад байна. Энэ яг хөө одоо Норвегийн Чадравал гэдэг хүний хүү Серод гэдэг залуу надад бэлгэнд өгч үсэ. Бага насанд нь. Тэгээ энэ баг жижиг одоо наадмууд одоо нэг 4 5 ар цаа сумын наадмад нь 2 3 улс Матад сумын наадмад нь 3 улс хязаална да. Соёоланд Скватер сумын наадмад 3 улс. Тэгээд жижиг овооны наадмад ингээд авсан юм да. Энэ жил хэдэн настай азраг байна? Энэ одоо гавчиг 6 настай азраг. А урд нь бас одоо энэ Арамби овоонд ирж уралдаж байв уу? Уралж байсан бол одоо ямар амжилт үзүүлж байв? Би 2 жилийн өмнө Хонгор мөр атарж уралдаж аман хөдөлгөж байлаа. Нодны 4 хөлн цагаан хараа зэрэг атарж аман хөдөлгөж байлаа. Энэ орон нутаг надад их сайхан өгөөчтэй. Сайхан орон дэлхий аваа бол гэдэг. Би тэгээд одоо ингэж ирдэг юм одоо. Алаг азраг өнөөдөр бас одоо сайхан тархинд оролдоод. Аа сайхан тархинд оролдож байгаад яасан. Алаг ямар өгшөлтэй азраг вэ? Аа энэ манай Сүхбаатар сумын нийгмалаг гэж азраг байсан. Нэгдлийн 80 хэд онд. Тэр азрагны үр төл яа юм да. Төмний их интертайнмент үзүүлж байна. Технологи бүхий сүлүүний нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг хэвлэх гэрэлтрээс. SBS телевиз MFC холбоо хамтран Холимог тулааны 2 дахь томоохон тэмцээний зохион байгуулахад бэлэн болоод байна. Өмнө нь Казахстаны тулаанчид манай эх оронд ирж байсан бол энэ удаад Монгол хятадын холимог тулаанчдын гал гарсан талс тулаан тулгаж байна. 2019 оны 6-р сарын 22-ны 19 цагаас Монгол бүхийн өргөөнд Энэ үчиг ахмшиг үтгэл бид нөө
염색한 머리의 대한민국 김승현 상대는 몽골의 오카입니다. All the way from Ulaanbaatar, Ulaanbaatar near Nagui. Oh, nice sweep there by Nagui. Beautiful transition. Oh my God. Wow. Oh. Yeah, on top. Oh, those are big hammer fists. Nagui is relentless. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний үсийг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан Соёмбут Цэвэрлэс. Эрүүл амьдралын инхий мана. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. Гурван давхар зузаан хөвөн зөөлөн Клиникс Декософт. Тэгэрдэг Монголын хямралаг ард түмэн та бүхэн энэ үдшийн гайхамшиг үзгэл билүү! Шагдасыпида! Ямсэкхан нори дэамио Кимсэгьон сангэнэн Монголэ Окамида! All the way from Ulaanbaatar, Ulaanbaatar near Nagui. Oh, nice sweep there by Nagui. Beautiful transition. Oh my God. Wow. Oh! Yeah, on top. Oh, those are big hammer fists. Nagui is relentless. Амраа батруу дөрмийн дагуу нэг татан өөрөнгөс кадацг сонгодог болтой хизээч ажиллаан гадаж үзээгөө. За болио мархаш чухал ажилтай гэдэг чинь дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Баш удаа дахиад кондишн. Асуудал багхгүй. Тийм үү? Өмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яах юм нэг кондишн. Ясты дараа нэг кондишн. Үнэхээр юм үнэн би батлна. Их хурд үзүүлж байна. Дах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Эрхэм уяс та бүхнийг Ирландоос төлөвлөгдсөн Caravan брэндийн адууны нэмэлт тэжээл 7 минутыг хөрвнөөр хэрглээрээ. Сүүлийн жилдүүдэд одоо миний хувьд бол энэ хөвтөл төвнүүдийг хэрглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnival Speed XL гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Морь ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэгжилж байна. Style Sound гэдэг энэхүү бүтээгдэхүүн бол одоо хулгарын хатгаас хэрэгжилсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэхүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөр суулгахаас бас хэрэгжилсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн дор хуцаар холбоо ороорой. Хэнад би зингэр өглөө хотлыг эсгэж ихэлээ нэг оо.
үргийн юм шиг хурдан гүнгүүд үзэ холбон догтон догтон зүнний талыг сэрэдэдэг оо. Улсын бүгдийн өнгөнөөр уяш түмний магна гинний жүнг шин хилсэн шүүчилладаг оо. Тогтж ядсан хурдан гүнгүүд тоосон дундаа суурн гархан толоод эндихтэй үцгэдэндэг оо. За Монголын хурдан мөрний сүмгшил нутаг болох Дорн аймгийн Матал сумын нутаг зохион байгуулагдаж буй Ар хамгийн овооны тагтаг эхвэр сангад наадмын Эхнэсний мөрдийн уралдаан шанд шалг хурдан хөлгөөд гарааны зурхаар хөдөлж за газар газараа суулгарсан төчхөрийн хурдан шанд сумын нөхөд өнөөдрийн хөрд сангад наадмын авсан доосон өргөл хүлгийн шинж шалгаар ийхүү одоо гарааны зурхаар хөдөлсөн байгаа. За Дорн аймгийн Матал сумын жаргалан дугийн нутаг дорших Ар хамгийн овооны тагтаг эхвэр сангад наадмын болон Хамби хийдийн сургааны үеэр зингэл наадам жил бүр уламж болгон зохион байгуулагддаг Матал суман нам бол одоо нэгэн өргөн цар хүрээг хамарсан ийм одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагддаг уламжлалтай. За өнөө жилийн энэ тагтлаг эхөр зингэл наадам Сүхбаатар ангийн Сүхбаатар сум болон Эрдэн цагаан сум нут за мөн үншлэн одоо Дорн аймгийн Өмнөдлийн Игэн сумдаас Эрдэн төгсөө яажэд Эрдэн дурдсан урт хөлөг мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан бэр наадам зохион байгуулагдж байна. За энэ өдрийн бэр зингэл наадмын Игнэсний мөрдийн уралдааныг Дорн аймгийн Матал сумын жаргалан дуугийн харьяат Монгол улсын авраг малчин Жаммин ам сайхан гоо бол одоо ивэн дэлгэр зохион байгуулж байгаа гэдэг эрхэм мөсөгч та бүхэн дуулахын зүйтэй. За эдэн дотор одоо олон зуутай хурдан хөлгүүд бас одоо мордсон байгаа. 2017 оны Дорн аймгийн Бэрсэнгэл наадмын амын хөдөлгөөн дуртаж байсан Дорн аймгийн Матал сумын жаргалан дуугийн хатхан хурд галын уяаж ган зүргийн гадрын хурдан хүрэн мөр мордсон байгаа харагдж байна. Өнгөрсөн жил Дорн аймгийн Бэрсэнгэл наадмын айргийн дав дурталсан Нацгийн Батбаярын хурдан хонгор халдсан мөр мөн одоо мордсон байгаа харагдж байна. За өнгөрсөн жилийн Ар хамгийн овооны тагтлагын хөрс зингэл наадмын Монгол улсын мандаа гаж Батчрийн зэнд баатар тэргүү хонгор мөрөөр төрүүлгээ дахгүй ягаар бол одоо алтан овооны 105 жил засгийн газрын зүүн бүсэд айрагдулсан гэдгийг үзэж таа бүхэн сайн мэднэ. За хөржилөө Дорн аймгийн Матал сумын жаргалан дугийн нутаг дорших Ар хамгийн овооны тагтлагын хөрс зингэл наадмын хурдан Эхнэсний мөр гарааныхаан зурхаагаас нэгэн зэрэгээс ахин эргэж тод улаан шар зэжнээтэй улаан шар уцтай хөөхөд унсан сайхан мөрмөр одоо Эхнэсний мөрдийн уралдааныг өнг аваагарж байна. За тэр бол одоо Дорн аймгийн Матал сумын жаргалан дугийн харьяат хатин хурд галын ангийн албарт яаж Маруушийн мөнгө сайхны хөвч хурдлуулж байгаа Баатрийн мөнгө хотын хурдан мөрмөр Эхнэсний мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа бол Дорн аймгийн Матал сумын Түмэн хаан багийн уяаж Болдбаатрийн амар жаргалын хурдан хулмар ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. 71 номертэй мөрдсөн сайхан бормөр хайргийн уруу дээр гараад ирсэн уршилж байгаа. За тэр бормөр бол одоо Дорн аймгийн Матал сумын хатин хурд галын уяаж ган дулгын ан өчрийн хурдан саарлмар гарч ирсэн ангийн алдарт уяаж Баатрийн ан дөрөг уяаж зүгээр даруулж байгаа. Энэ хамгийн наадлаар нь 50 номертэй мөрдсөн сайхан бормөр нэг одоо гараад ирсэн уршилж байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын уяаж сүрэн жүвийн чулуун гэрлийн хурдан бормөр гарч ирсэн уршилж байгаа. Үзүүрийн хэдэн мөрний хамгийн ардалт нь өнөө жилийн зүүн Матал уулын тагтлаг эхвэр зингэл наадмын түрүү мөнгөд дурдсан Төв аймгийн Баян зөв сумын уул Дорн аймгийн Матал сумын буян өндөр багийн ангийн алдарт уяаж Мөнхөтийн тэрэн дамбын хурдан хөрмөр гараад ирсэн байна. Төвнийх нь ардалт дээр улаан зэжнээтэй сайхан хөрмөр одоо ороод ирсэн. Өнөө жилийн одоо зүүн Матал уулын тагтлаг эхвэр зингэл наадмын харагдаа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын баян өндөр уулын тагтлаг эхвэр зингэл наадмын түрүү мөнгөд дурдсан Дорн аймгийн Хэрдэн сумын ангийн алдарт уяаж Инх Түйгийн Батрын хурдан хөрмөр одоо гараад ирсэн уршилж байна. Энэ дунд талд одоо сайхан тод улаан шар уцтай өгөөтэй борлог мөр нэг одоо ороод ирсэн. Дорн аймгийн Матал сумын жаргалан дугийн уяаж Сундуу Ирийн Батбаярын хурдан борлог мөрөс одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээрээ Төв аймгийн Баян жаргалан сумын уул Дорн аймгийн Матал сумын харьяат аймгийн алдарт уяаж Цэвдэржин тувааны хурдан хүрэн мөр нь одоо гараад ирсэн. Цаа талд нь ахад одоо ногоон уцтай өгөөтэй хүрэн мөр нь одоо гараад ирсэн байна. Хоёр мөр мөр дуусан хоёр улан одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уршилж байна. За ард удны хонд нь ангил мөнгө хэмээн алдарсан ангийн алдарт уяаж Маруушийн мөнгө сайхны хөвч хурдлуулж байгаа. Баатрийн мөнгө хотын хурдан мөрмөр тэг дөрвөн номертэй мөрдсөн хамгийн наадлаар нь уршлаад байгаа хүлэгч та охин харж байна. Өнгөрсөн жил одоо Матал сумынхан бэрс ингээл наадна айргийн урав дурдалж байсан ийм одоо завтай хурдан мөр байгаа. Хийн дээр яваад байгаа сэнкэр замтай өвхөттэй сайхан хул мөр бол одоо Дорн аймгийн Матал сумын уяаж Болдбаатрийн амар жаргалын хурдан хул мөр юм байна. Араас одоо сэнкэр зэжнээтэй сайхан хээр мөр орж ирж байна. Дорн аймгийн Матал сумын жаргалан дугийн сумын алдарт уяаж Дашүргийн мөнгө лавтын хурдан хээр мөр одоо сая харагдаад өнгөрлөө. За харин хэдэн мөрнийх нь өнгөн дээр цинкэр зэжнээтэй сайхан хул мөр дээр хамгийн цаадлаар орж ирж байгаа харагдаж байна. Тэр бол одоо өнгөрсөн жил Эрдэнэ цагаан сумын бэр зингэл наадмын түрүү мөнгөд дурдсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын яаж Батцүхийн үр зайхын хурдан хул мөр орж ирлээ. Энэ наадлаар ногоон зэжнээтэй сайхан хонгор мөрөс одоо ороод ирсэн үшилж байгаа гүзэгч та ахан харж байгаа. Энэ хонгор мөр бол одоо Дорн аймгийн Матал сумын жаргалан дугийн хатин хурд гал уяан дээр тумурдсан хонгор мөр одоо гараад ирсэн байна. Мөнхөтлийн Бат уугийн хурдан хонгор мөр ороод ирсэн байгаа. За энэ араас одоо гөхөлтэй бараан уцтай үхэтэй сайхан хонгор халдсан мөр орж ирсэн. Өнгөрсөн жилийн аймгийн одоо сумынхан бэр зингэл наадмын айргийн давд дурдж байсан Нацгийн Батбаярын хурдан хонгор халдсан мөр мөн одоо орж ирсэн үшилж байгаа гүзэгч та ахан харж байна. Мөн одоо Мөнхөтийн Батбаярын хурдан хонгор мөр хатин хурд гал уяан дээр тумурдсан бол за хатин хурд галын аймгийн алдарт уяаж Баатрийн ан зүргийн хөвч хурдлуулж байгаа.
Гандрын өчрийн хурдан хүрмөр удаа хуршиж оролдох нэ. Гандрын ачралын хурд хүрмөр удаа гараад исэн өшөж харагдаж байна. Өнгөрсөн жилийн энэ арамбын овооны тагсагийг үрдсэн гад наад нь амын хүзүүн хурдалж байсан. Гандрын ачралын хурд хармрын усудаа гараад исэн өшөж бол битүү улаан шар нэмнэтэ Монгол эмэлтэй хөөхөттэй сайхан хурмөр удаа гараад исэн өшөж харагдаж байна. Энэ бол одоо 48-гийн Матад сумын Баян хөнгө багийн уяач бодын мэлчрийн хурдан хурмөр гарч исэн байна. Валжирийн ариун эрдэнэ гэдэг хүү одоо хүнд хурдлуулж байгаа. Энэ эдэнбэрний хамгийн ард талд нь хатин хурдгалын хамгийн алдарт байж маруушийн мөнгө сайхны хүү хурдлуулж байгаа. Баатрын мөнгө хотын хурдан хурмөр өнгөрсөн жил Матад сумын мэрс ингээд наад нь айргийн урд хурдлуулж байсан одоо хамгийн алдарт нь өршөлж байна. Хурмөрний хөнгөн дээр ахад одоо нэлен том өгөөтэй хурмөр удаа гараад исэн өршөлж байгаа. Жаргалан дөгийн уяа дувсан дөрнгийн улан мэрийн хурдан загалмар харагдаад өнгөрлөө. Энэ эдэнбэрний хамгийн ард талд нь жаргалан дөгийн хамгийн алдарт байж дандын зүрнгийн аюулгүй хурдан загалмар усудаа гараад исэн өршөлж байна. Загалмарны хөнгөн дээр улаан замцтай хөөхдөө цэгэл хонгормроо судаа гараад гэсэн ушиж байгааг үзэгчтэй хахан харлаа. Тэр бол одоо Баян хөнгө авагийн уяа буян дэлгэрийн зол эрдний хурдан хонгормроо. Сайн ингээд арамын овооны тагтай хөөрс ингээд наадмын ихнесний мөрдийн уралдааны үзүүрийн 10 хэдэнмөр бол одоо үндсэндээ мөөнд үхэн уршиж байгаа. Өнгөн дөрөн төв аймгийн Баян жирхэн сумын хамгийн алдарт байгаа цэвгэлэрчин дувааны хоёр хүрэн мөрөн хоёулан одоо сайхан гарч ирэх хөдөлжээ. За хайргийн 3 дараа гараад исэн сайхан бурмөр бол одоо 48-гийн Матад сумын хатин хурдгалын аймгийн алдарт яаж баатрын гамзургийн хөдөлж болж байгаа. Гандулгын өчрийн хурдан саарлмөр удаа гараад исэн өшөлж байгаа. Дөрөв дэх улаан нэмнэтэй сайхан хүрмөр удаа гараад исэн байгаа. Улаан сэжнэтэй хүрмөр за энэ бол одоо хурдан хүрэн газаргаан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил төрүүлгээд өржин жил одоо хайр хөдөлж байсан 48-гийнхан бэр зингэл наад нь 2 жил дараалан хүрэн газаргаан төрүүлгээд байгаа. Инктвигийн Батэрдний хурдан хүрмөр гарч исэн байна. Хамгийн заадалтай шар сэжнэтэй цагаан амттай хөөхдөө хонгор халдмар гараад исэн байгаа. 48-гийн Матад сумын буян өндрөөгийн Монгол улсын мандаа байж Батчрын дэндүү хатын хурдан хонгор халдмар зүүн Матад уулынхаа дагдлагыг хөрс ингээд наад нь аяр гिचээд ирсэн юм одоо давхар үе нэмэр байгаа. За түүний ардал дээр цэнхэр зэжнэтэй хүрмөр гараад байсан зүүн Матад уулын дагдлагыг хөрс ингээд наад нь түрүүн мөгнөд дурдсан 48-гийн Матад сумын буян өндрөөгийн харьяат аймгийн алдарт байж Мөнхөтийн тэрэн дэмбийн хурдан хүрмөр гарч ирсэн. Энэ хамгийн ардалд одоо тод улаан шир уттай хөөхдөө хүрмөр усудаа гараад байсан ушаалж байгаа энэ Монгол улсын тод мандаа байж сумын зүрнгийн ан уугийн унган намхтай хүрмөр мөрдөж байсан тэр одоо мөн баг шиг байна. За энэ бол одоо хатин хурдгалын уяаж ган нулгын ан уучны хурдан хүрмөр 443 номертэй мөрдсөн өнөөдөр хамгийн ардалд нь өршлөд байгаа харагдж байна. Мөн одоо 48-гийн Матад сумын Түмэн хаан багийн уяаж Болдбаатрын амар жаргалын хурдан хуудмар хамгийн ардалд нь байгаа. Энэ наадмыг одоо гардан зохион байгуулж байгаа жаргалын дөгийн иргэдийн нийтийн хурлын дараа сумын алдарт байгаа ташрын мөнгө клубын хурдан хэрмөр цэнхэр зэжнэтэй улаан шаргалттай хөөхөтэй мөн одоо гараад ирсэн уршилж байгаа 48-гийн Матад сумын Мөнхөтийн Батуугийн хурдан хонгормор судаа харагдаад өнгөрж байгаа шиг байна. За дандын зүрнгийн аюулгүй хурдан бормор энэ хоёр борморныхоо одоо өнгөн дээр гараад ирсэн наа талд нь яваадгаа Монгол эмэлтийн хөөхөтэй нэмнэтэй бормор бол одоо 48-гийн Матад сумын Баян хөнгө авагийн уяач бодын мэлчрийн хурдан бормор гарч ирсэн. За хоёр загалмөрний өнгөн дээр одоо сайхан хонгормор судаа өршлөд байгаа 48-гийн Матад сумын Баян хөнгө авагийн уяач буян дэлгэрийн зол эрдний хурдан хонгормор гараад ирсэн. Үзүүрийн нэг тасарсан 10 хэдэнмөрний ард дээр өршлөж байгаа. За өнгөний хэдэнмөрөн дээр энэ хэдэнмөр одоо залгаж уралдах нэ. Өнгөрсөн жилийн арамбын овооны тагтаг хөрс ингээд наад нь амын хүзүүн дурдлаж байсан. Гандргийн ачралын хурдан хармөр бол одоо энэ хэдэнмөрнийхөө өнгөн дээр сайхан гараад ирсэн өршлөд байгаа. За мөн одоо энэ арамбын овооныхоо наад нь төрүүлж ус одоо хайр гэдэж үсэн улан бэрийн загалмөр түүний ард тал дээр одоо гараад ирсэн өршлөж байгааг үзэж таахан харлаа. За цагаан өнгөтэй хөөхдөө сайхан зэрдмөр одоо мөлийн хойгоноос суулгах нэ. Энэ зэрдмөр бол одоо 48-гийн Матад сумын буян өндөр багийн харьяа давгдөрчин тэгч жаргалын хурдан хүрмөр одоо гарч ирсэн байна. Төвшин жаргалын хурдан хүрмөр өвөр хан аймгийн Баян гол сумын юу 48-гийн Матад сумын буян өндөр багийн харьяа давгдөрчин төвшин жаргалын хурдан хүрмөр одоо гараад ирсэн өвөр хан аймгийн Сан сумын хамгийн алдарт бие сэрсэнгийн ам болтын хүнгэн адуу байгаа. Өнгөрсөн жил Эрдэнэ цагаан сумын бэлзэнгээд наад нь түрүү мөгнө тордолж байсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын үеч Батцүхийн хөөр сайхын хурдан хулмөр 9 номертэй мөрдсөн Цэнхэр зэжнэтэй энэ дөрвөн хамгийн наад талд нь байна. Энэ хэдэнмөрний хамгийн ард талд нь сайхан буурлмөр гараад исэн байгаа. 48-гийн Матад сумын жаргалан дөгийн аймгийн алдарт бийж маруушийн мөнгө сайхны хурдан буурлмөр одоо гараад исэн өршөлж байна. За ихнесний мөрдийг одоо дөнгөж иргэнгүүд одоо өөрийнх нь хөдж урдуулж исэн Баатрын мөнгөтийн хурдан бурмөр одоо хөдөлж уралдаад өсөн бол маруушийн мөнгө сайхны алдартын хурдан буурлмөр нь энэ гараад исэн байгаа. За энэ хэдэнмөрний хамгийн заадалт нь одоо ягаан амттай үхэтэй сайхан хармөр гараад исэн 48-гийн Матад сумын Түмэн хаан багийн уяаж Эрдэнэ нотгийн амрад аймгийн одоо хурдан хармөр гараад исэн өшөлж байгаа харагдаж байна. Өнгөн дээр нь өнгөрсөн жил Эрдэнэ цагаан сумын бэрс ингээд наад нь түрүү мөгнө дурдсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяаж Батцүхийн хөөр сайхны хурдан хулмөр усудаа гараад исэн байгаа. За тариг толгой авраг дуухан бас л одоо төрмөн сайхан одоо ихнесний мөр гэж одоо харагдаж байгаа ч нэ. За энэ хоёр мөрний ард талд нь одоо сайхан хонгор халдмар гараад исэн. Өнгөрсөн жил 2018 онд Матад сумын хаан бэрс ингээд наад нь аяргийн дав дурдж байсан Нацгийн Батбаарийн хурдан хонгор халдмар гараад исэн байна. За хөтөлж уралдаад исэн цэвэлэрчин дувааны хурдан хүрмөрний хөл одоо жаахан саарсан байна. За нацгийн дөржийн нацгийн Батбаарийн хурдан хонгор халдмарны цаад талд нь бол одоо улан бэрийн хурдан загалмар байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хонгормор бол одоо 48-гийн Матад сумын жаргалан дөгийн хатин хурдгалын уяаж Мөнхөтийн Батбаарийн хурдан хонгормор гарч ирсэн өршөж байгааг үзэгчтэй хахан харлаа. За мөн одоо хатин хурдгал
Монгол Улсын дараас мордсон ганцэргийн ачрахлын хурдны хар мартар хамгийн цаатаар нь үртэ хатуу харагдж байна. 2017 онд аймгийнхан мэр зингэд наад нам хүзүүнд хурдлаж байсан ганцэргийн ачрахлын хурдны хүрэн мөр энэ эдэн мөрний хамгийн ардалт нь байгаа. За өнгөн дөр нь бол одоо 28-ийн Матад сумын Жералын дөгийн харьяад аймгийн алдарт бие дандын дөрөнгийн аюулгүй хурдны цагаан мөр одоо гараад ирсэн гүшэж байгаа. Төмөн нэмэрдийн хүслэн гэдэг үг одоо унж урлуулж байгаа. Төрүүн нацрахны уралдаанд хүрэн нацрахын долоо хурдлалсан ихэнсний мөрдийн уралдаанд цагаан мөр одоо сайхан нархын дуралтаа байгаа харагдаж байна. Түүнийх нь ард талтаар 28-ийн Матад сумын Баян хангавагийн уяаж Будын бэлчрийн хурдны бормор одоо гараад ирсэн гүшэж байгаа. За 28-ийн Матад сумын Жаргалын дугийн хатин хурд гал уян дараас морцсон дөрвөн цайхын их насны мөр одоо гараад ирсэн байна. Ардлын одоо хоёр хүрэн мөр тэр цаадлаар яваад байгаа хонгор мөр ахиад одоо тэр хамгийн цаадлалд яваад байгаа хар мөр энэ дөрв бол одоо хатин хурд гал уяаны ийм одоо мөрдүүд огшиг байна. Хатин хурд галын хамгийн алдарт яаж Ватрин амдэргийн хөжирлөөж байгаа ган дулгын өчрийн хурдан саарал мөр за ган дөргийн ажрахлын хурдан хүрэн мөр дэргүүтэ олон цайхын их насны мөрдүүд нь одоо гараад ирсэн өшөж байгаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хугуу 28-ийн Матад сумын Жаргалын дугийн харьяад аймгийн алдарт яа дамнын дөрөнгийн аюулгүй хурдан цагаан мөр одоо сая ярагдаад өнгөрлөө. Гарсан цагаас эхэл сайхан дархин дурлаад байгаа Болдбаатарын амар жаргалын хурдан хул мөр одоо сая ярагдаад өнгөрж байна. Жаргалын ногийн иргэдийн нийтийн хурлын дараа сумын алдарт бие дашруулын мөнгө гэлтийн хурдан хээр мөр одоо энэ дэлгэцний харагдаж байна. Сумын алдарт бие дашруулын мөнгө гэлт гэдэг залуу 16 онд аймгийнхан мэр зингэл наадмын шүтлэн харуурагийн төрүүлэгийн зэрэгт сум мөр нутагтаа олон сайхан мөр харагдаж төрүүлэгсэн ийм одоо залуухан уяаж байдаг. За хээр мөрнийх нь ар тал дээр Баян хангавагийн уяаж Буян дэлгэрийн зол эрдний хурдан хонгор мөр гараад ирсэн өршөж байгаа. Өвөрхан аймгийн Баян гол сумын уул дорн аймгийн Матад сумын Буян өндөр багийн харьяа тав гөрчин төвшин жаргалын хурдан хурм мөр хэдэн хонгийн өмнө усото зүү Матад уулын нахлаг хөвөр зингэл наадмын ам хүзүүнд дурдалчаад ирсэн ийм одоо хурдан мөр байгаа. Соёлын гүрэ Уус аймаг зохион байгуулагдсан засгийн газрын мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаан 8-д хурдлж байсан юм одоо хурдан мөр байна лээ. За Игэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр Завхан ангийн тосон цэнгэл сумын хугуул Монголын мөрөн спорт уяачдын холбооны тэргуун нэдийн өнгөлөг Монгол улсын тодмондөө Төмөрбаатан гал удрахын өнгөн одоо Монгол улсын мандаа байж Батчирийн дүнд баатын хурдан хонгор халдсан мөр гарч ирээ хөдөлжээ. Зүүн Матад уулынхаан дахлаг хөвөр зингэл наадан дайрагчад ирсэн юм одоо хурдан мөр байлаа. За түүний ардал дээр одоо сайхан саарал мөр одоо уршлаад байгаа. Энэ бол одоо хатин хурд галын уяаж ган дулгын өнгөчлийн хурдан саарал мөрийг аймгийн алдарт яаж Ватрин амдэрэг үйлдвэрлүүлж байгаа 71 номертэй мөрцөн өнөөдөр гарсан цагаас эхэлж сайхан дархин дуралдаад байна. Мөн одоо Төв аймгийн Баян Жаргалын сумын аймгийн алдарт яа Цэвгэлэрхийн дувааны хурдан хөрөн мөр ногоон өвчтэй хүүхэдтэй 29 номертэй гараад ирсэн байгаа. За энэ хөрөн мөр бол одоо 48-ийн Матад сумын Натхийн Баттаа гэдэг хүний өнгөн адуу өнөө жил одоо овооны наадмаар 3-4 удаа хэрэгдэж төрүүлж байгаа ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За ам хөдөрөөр орж иж байгаа Сэнгэр зэжнээд хөрөн мөрөд одоо зүүн Матад уулын дахлаг хөвөр зингэл наадан түрүү мөнгөд дурдсан Төв аймгийн Баян зог сумын хугуул Монгол улсын тодмондөө байж Дастрынгийн Мөнхөтагийн хөө за Цэрэн намбын хурдтаа хурдан хөрөн мөр гараад ирсэн байгаа. Дашрын Мөнхөтаа тодмондөгийн хөө Цэрэн намбын хурдан хөрөн мөр одоо ам хөдөрөөр гараад ирсэн зүүн Матад уулын дахлаг хөвөр зингэл наадан түрүү мөнгөд дурдсан Таагансанд Төв аймгийн бэр зингэл наадан Айргийн уур дурдж ирсэн өнөө жил 6 настай хавчиг мөр байгаа. За хамгийн ард талд юу Айргийн дэвтэр яваад байгаа сайхан улаан зэжнээд хөрөн мөр бол одоо 48 Хэрлэн сумын хамгийн алдарт яаж Ингтүйгийн Батардны хурд хурмар гарч ирсэн. За Ингтүйгийн Батардн гэдэг хүн Ухтан бол одоо Сүхбаатар хамгийн Эрдэнэ цагаан сумын уугуул одоо ийм хүн байгаа. Дорн ангийн Хэрлэн сумын хамгийн алдарт яаж Ингтүйгийн Батардн хурд хөрөн газар гарна үзэгчтэй охин амтдахгүй сайн мэднэ. Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын хамгалангийн адуун зүргийн угшилтай хурд хөрөн газар гаан бол одоо засгийн газрын бүлийн уралдаанд өнгөрсөн жил төрүүлгээд урдны жил одоо хайр гэдэг болсон. Соёлын үрээ одоо аймагт андруулгаа засгийн газрын зүүн бүлийн хурдан мөрийн уралдаанд 10 туртлуулж байлаа. За хөрөн мөр нь өнөөдрийн хөрс ингээд наадан айргийн хэдэн мөрөн дээр одоо гараад ирсэн уршлаад байгаа бол өвөрхан аймгийн Санц сумын хамгийн алдарт яа Сэрсэнгийн амболтын өнгөн адуу төвшин жаргалын хурдан зэрэгмөр сая одоо харагдаад өнгөрлөө. За энэ одоо тол эрдний хурдан хонгор мөр байна. Дандын дөрөнгийн аюулгүй хурдан загал мөр одоо энэ хоёр мөрнийхөө өнгөн дээр сайхан гараад ирсэн бол өнгөрсөн жил сумынхаа бэр зингэл наадан айргийн тав дурдлж байсан Нацгийн Батбаарийн хурдан хонгор халдсан мөр одоо загал мөрний уруудад ташаагийн нэрлэлтэй уршлаад байгаа харагдаж байна. За 48-ийн Матад сумын Жаргалын дөгийн нутаг дөрших 10000 овооны тахлагыг хөрс зингэл наадмын ихэнсний мөрдийн уралдааныг Монгол улсын авраг малчин Жаммин Өмс сайхан ивэн дэтгэн зохион байгуулж байгаа гэдэг эрхэм үзэгчтэй ахмандаа дахин дуулгая. За мөн дүнчлэн одоо энэ хоёр зингэл наадмыг ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэндээ бол одоо 48-ийн Матад сумын Жаргалын дөгийн харьяад аймгийн алдарт яаж дамнын дөрөнгийн аюулгүй одоо хамтран ажилласан гэдэг үзэгчтэй ахмандаа дахин дуулгая. За 2017 онд аймгийнхан мэр зингэл наадмын ам хүзүүнд дурдлаж байсан ган зөргийн ажралгын хурдан хүрэн мөр одоо сая харагдаад өнгөрлөө. Өнгөрсөн жилийн 10000 овооны тахлагын наадмын ам хүзүүнд дурдлаж байсан ган зөргийн ажралгын хурдан хар мөрөн усаа гараад ирсэн уршилж байгаа. Жаргалын дөгийн иргэдийн нийтийн хурдан дараа сумын алдарт бие ташрын мөнгөчр мөнгө одоо ялалтын хурдан хээр мөрн хамгийн ард талд нь байгаа харагдж байна. За өнгөн дөр нь яваад байгаа сайхан загал мөр бол одоо 48-ийн Матад сумын Жаргалын дөгийн уяа Хувсан дөрнгийн уулын баярын одоо хурдан загал мөр юм байна. За хамгийн цаа талд нь 48-ийн Матад сумын Түмэн хаамбагийн уяач Эрдэнэ нутгийн амар тайвны хурдан хар мөр одоо гараад ирсэн 10 хэдэн багтаагаар уршилж байгааг үзэгчтэй охин арлаа. Ари хэдэн мөрнийх нь өнгөн дөр 48-ийн Матад сумын Түмэн хаамбагийн уяач Болдбаатарын амар жаргалын хурдан хул мөр одоо
одорсон уршилж байна. За энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр бол одоо хатин хурдгадаг янз дээр морцсон хүрмөр одоо гараад ирсэн байгаа. Ган булгын агуучны хурд хүрмөр. За түүний ардал дээр Сүхбаатар хамгийн Эрдэн цагаан сумын уяач Бац сүхийн үүр зайхын хурдан хулмөр одоо гарч ирсэн. Үүр зайхын хурдан хулмөр өнгөрсөн жил Эрдэн цагаан сумынхаа бэрдсэн гэдэг наатанд түрүү мөгнөд хурдталсан ийм одоо хурдмөр байгаа. Өнгөн дээр нь яваад байгаа улаан шаргалтай өгөөд хүрмөр одоо тодманлаа байж сумын сүрэнгийн ан уугийн унган намгатай ийм одоо мөр байлаа. Хатин хурдгалын уяач ган булгын агуучны хурд хүрмөр тархин нурлаж байгаа одоо жаахан хөшөлсөн бол гарсан цагаасаа бас одоо их л сайхан дархин нуралдаад байгаа. Орон мангийн Матад сумын Түмэн хаан багийн уяач Болдбатын амар жаргалын хурдан хулмөр одоо энэ дэлгэснээ харагдаж байна. За одоо үзүүрийн мөрдүүдийг ахаа сайхан харуулна. За энэ эдэн мөрний хамгийн ард талд нь Эрдэнэ нутгийн амар тайвны хурдан хармөр байгаа. Хармөрний наадалт нь Цэнхэр зэйдний хээр мөр бол одоо Дашүрэн мөнгө талтын хурдан хээр мөр юм байгаа юм үзэгчтэй. За мөн одоо Будын бэлжрийн хурдан бормор энэ битүүн нэмнэтэй дунд талд нь Монгол эмээлтэй үхэтэй урьдлаад байгаа. Өнгөн дөр нь өнгөрсөн жилийн харамгийн овооны тахлаг хэрсэн гэл наад нь амуу хүлэн дурдсан Дорн аймгийн Матад сумын аймгийн алдарт яаж Баатрин өндөргийн хувь чурлууж байгаа. Гандргийн ад жаргалын хурдан хармөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Ад жаргал уяаж одоо хоёр игнэсний мөр мөрдөөс хоёул аад ус одоо сайхан дархин дөрлдөад байгаа. Аймаг дам хүзүүлж байсан хүрмөр нь одоо жоохон уршилсан. Хармөр нь одоо арваадын багцаагаар уршилж байгаа харагдаж байна. За арамби овооны тахлаг хөвөр цангал наатанд олон удаа бас одоо хайр гэдрүүнд хурдлж байсан. Дувсан дэрэнгийн улам бэрийн хурдан цагаал мөр одоо энэ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За 17 оны аймгийн бэрцэнгэл наадмын хамгийн хүзүү гандргийн ад жаргалын хурдан хүрмөр нь одоо энэ гараад ирсэн байна. Аймгийн алдарт яаж Түмэн олондоо жаахан хэмээн алдарсан Баатар гисний юу гандрг алдарт одоо хөвж урдлуулж байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан цагаал мөрөнд одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уугуу, Дорн аймгийн Матад сумын Жаргалын богийн харьяад аймгийн алдарт яа Дамнынрын аюулгүй хурдан цагаал мөр гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын уугуу, Дорн аймгийн Матад сумын Жаргалын богийн харьяад Цэнгэлийн Инг төвшин гэдэг залуу бол одоо уяаслагын даруулж байгаа. За аймгийн алдарт яа Дамнынрын аюулгүй хурд өнгөрсөн жил одоо Алтан дарааны зүүн бүлийн дэмжиг наатанд соёлын бүрүүгийн төрүүлгээд соёлын зэрдрэгийн хайр гэдүүлээ шүтлэн зэрдрэг ус одоо хайр гэдүүлээд эрдлийн дундс нэмэр одоо хайр гэдүүлээ таан ус одоо төрүүлгэж олон сайхан хайр гэдрүү өртөж одоохон сайхан наадсан ийм одоо хэмэртэй уяач вэ. За энэ дэлгэсний харагдаж байгаа цэгэл хонгормор бол одоо Дорн аймгийн Матад сумын Баян Ханга багийн уяач Гоин дэлгэрийн зул эрдний хурдны хонгормор юм аа. За гарсан цагаасаа их сайхан дархин дурлсан 71 номерт амьдсан Катин хурд галын уяач Ган дулгын өчри хурдны саарл мөрийг аймгийн алдарт уяач Баатрин гандрыг өч хурдлуулж байгаа чаахан хойшилж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Батсайхны Сүхсайхны өч хурдлуулж байгаа Матад сумын Жаргалын дугийн уяа Сунд үерийн Батуурийн хурдны борлог мөр хамгийн ард талтны гараад байсан соёлын мөрийн одоо энэ хар хамгийн овооны тахлаг хөвөрсөн гэл наад нь 3 жилийн өмнө нэрж одоо хайр гэдэж үсэн юм одоо хурдны мөр байгаа. Тэгээд талаараа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Тонгоон Жимингийн Адуун сургийн өгшөлтэй ийм одоо хурдны мөр байгаа. За Сунд үерийн Батуур гэдэг уяа гадаргын уралдааны хэвэн дэтгэн зохион байгуулсан гэдгийг үзэгч та бүхэндээ дөрөнд одоо дуулгасан байгаа. За борлог мөр нь өдөр хэдэн мөрөн дээр ус одоо гараад ирсэн. За ингээд игнэсний мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүдийг үзэгчтэй ахын дээр ахаа сайхан харуулхад Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Инктүегийн Батрын хурдан зэрдмөр өнөө жил зүүн Матад уул болон Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Хундр уулын дэглэг хөвөр зингэл наадмын одоо төрүүлж яригдсан ийм одоо хурдмөр байгаа. Соёлын мөрийн ус одоо Дорн аймгийнхан бэр зингэл наадмын төрөө өмгнөө дурдалж байсан Инктүегийн Батрын хурдан зэрдмөр хамгийн ард талд нь байна. За гурван мөрний дунд талд нь бол одоо өнөө жил зүүн Матад уулын дэглэг хөвөр зингэл наадмын яригдсан Монгол улсын мандаа гэж Оцтрийн Тэнд Баатрын хурдан Хонгор халдсан гараад ирсэн байгаа. За Тэнд Баатар мандагийн үед өнгөрсөн жилийн харамгүй овооны тахлаг хөвөрсөн гэдэг наадамд тэргүй хонгор мөрөө төрүүлгэж байсан гэдгийг та бүхэн бас одоо сайн мэдэх байхаа. За хонгор халдсан мөр нь одоо Монгол улсын тод мандагийн Төмөр Баатарын одоо гал удраг тод мандагийн унган намгатай юм одоо хурд мөр байна лээ. Өнөөдөр их хөвөрсөн гэдэг наадамд бас л одоо гарсан цагаасаа их сайхан дархин дурлаад байгаа. Ард тал дээр нь яваад байгаа Инктүегийн Батрын зэрд мөр бол соёлын мөр аймгийнхан бэр зингэл наадамд төрүүлж байсан юм одоо хурд мөр. Энэ өнгөн дээр нь яваад байгаа хурмөр бол одоо Төв аймгийн Баян Жаргалын сумын аймгийн алдарт яаж Цэвэл өрчин дувааны хурд хурмөр Дорн аймгийн Матад сумын Нацгийн Батагийн унган одоо байгаа. Намтрын зул зээ явж урдлуулж байгаа. За энэ одоо өнгөн дээр гараад ирсэн сайхан хурмөр бол одоо дааганасан нь Төв аймгийн бэр зингэл наадамд айргийн урд хурдлаад. За өнөө жил одоо амжиг 6 настай мөр Дорн аймгийн Матад сумын Зүүн Матад уулын тахлаг хөвөр зингэл наадамд төрөө мөгнөө дурласан. Төв аймгийн Баян Зог сумын Монгол улсын тутамлаа байд Аштаржийн Мөнхотагийн өө Дорн аймгийн Матад сумын Буян Өндөр богийн харьяад аймгийн алдарт яаж Цэрэн Намби хурд хурмөр. За зург шиг сайхан хурмөр өнөөдрийн 10-ны ооны тахлаг хөвөр зингэл наадамд нилийн одоо сэрэгэн сайхан гарч хөдөлжээ. Хүүхэд нь одоо нилийн албадан го одоо хөшлүүлээд байгаа гадрын хэмгээ дээр бас одоо сайн хгуул мөнхтэй одоо явчлаа. За хурмөр бол одоо сэрэгэн болсон. Амын үзэн дээр Төв аймгийн Баян Жаргалын сумын аймгийн алдарт яаж Цэвэл өрчин дувааны хурд хурмөр гараад ирсэн. Өнөө жил одоо тун хурдмөр байгаа мөрөө. За гурав дээр бол одоо Инктүегийн Батрын хурдан зэрдмөр, Айргийн дөрөв дээр Өвөрхан аймгийн Баян Гол сумын уул, Дорн аймгийн Матад сумын харьяад Давгд өрчин төвшин жаргалын хурдан хурмөр орж ирлээ. Энэ хурмөр бол одоо Өвөрхан аймгийн Санц сумын аймгийн алдарт яа Сэрсэнгийн Амболтын унган адуу, Дээд Алтан Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яаж Аюушгүй Ухангуй адуун зүргийн өгшил орох ийм одоо хурдмөр байгаа. Сэрсэнгийн Амболт алдартын одоо улсын 90 жилийн амбар зингэл наадан соёлын амын хүзүүн дурдалж байсан хурдан зэрдмөр болон Монгол улсын алдарт яаж Баатрын даваа дөржийн зэрдмөрдөөтэй их ойрхон одоо өгшил холбогддог ийм одоо хурдмөр байгаа.
өрөөлөн гүрэ увсын нэшиг наатан 8 дурталж ирсэн. Өнөө жил зүүн мотод уулын тахлаг хөөрс ингээд наатан ямар хүзүүн дурталсан юм одоо хурдмор байгаа. За 38-ийн мотод сумын зүүн мотод уулын тахлаг хөөрс ингээд наатмын үзүүрийн хэдмөр ер нь одоо бараг бүгд жоохон гараад ирсэн байна. За ингээд төвшин жаргалын хурдтай хүрмөр бол одоо ингээд айргийн 3 мөлийн давхан орж ирлээ. Ингтүйгийн Батардны хурдны дэдмөр зүүн мотод уулын тахлаг наатан дайрагдаад Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Баян хөндөр уулын тахлаг хөөрс ингээд наатан түрүү мөгөөд дурталсан юм одоо хурдмор байгаа. За өөрийнх нь одоо унган адуу соёолын үрээ бас одоо аймгийнхан бэрс ингээд наатан түрүү мөгөөд дурталж байгаа. Мурдан зэрэг дазрагтай Ингтүйгийн Батардны уяач зүүн мотод уулын тахлаг хөөрс ингээд наатан дайрагдаад хөндөр уулын тахлаг хөөрс ингээд наатан түрүү мөгөөд дурталсан хурдны хөрмөрөө одоо арамны ооны тахлаг хөөрс ингээд наатан айргийн гурав дээр гаргаад ирсэн байгааг үзэгчтэй ахын харж байна. За өнгөн дөр юм бол одоо Төв аймгийн Эрдэнэ сумын уяач Намтрын нутгийн эгэ хүч хурцууж байгаа Төв аймгийн Банжирхан сумын аймгийн алдарт уяач Цэвэрлэгийн нууаны хурдны хүрмөр гараад ирсэн Торн аймгийн Мартат сумын одоо хүнхэн адуу байгаа. За Хэргийн дөрөв дөр бол одоо Өвөрхан аймгийн Баянгол сумын уу Торн аймгийн Мартат сумын Давудэржин төвшин жаргалын хурдны зэрдмөр байгаа бол Игнасны мөрдийн урагтааны өнгөн дөр Торн аймгийн Мартат сумын Буян өндөр багийн аймгийн алдарт уяач Мөнхөтийн Тэрэн намбын хурдны хүрмөр одоо сийрэгэн хөтөлсөн яваа. Таагнасны Төв аймгийн Бэрзэнгэл наатан Хэргийн гурав дурдлаад за тэрнээс хойш одоо нэг их үйлчлэгөө өнцөр байгаа. Өнөөжил одоо 6 настай мөр зүүн мотод уулын тахлаг хөвөрс ингээд наатан түрүү мөнгөнд дурдсан давхар уяаны мөрөө. Энэ бол одоо өөрийнх нь хунган адуу байгаа. Монгол улсын тод манлай бай. Таштуржийн Мөнхөтагийн юу? Цэрэн намбын хурд хүрмөр Арамын овооны тахлаг хөвөрс ингээд наатан их насны мөрдийн уралдаанд түрүүлэн ирж түмэн олныг байсгаж түмний ихэн алтанч одоо өргүүлж байгаа турган мөчийг үзэгчтэй аахын талтан харлаа. За хүрмөр одоо ингээд Торн аймгийн Мартат сумын хоёр сайхан уулын их хөвөрс ингээд наатан гулсаж төрүүлээ. За хамгийн хүзүүн Төв аймгийн Менжирсэн сумын аймгийн алдарт юу? Цэвэрлэгийн дууны хурдан хүрмөр одоо хурдлаа. Адраган айргийн дав дурдсан их насны мөр хамгийн хүзүүн дурдлаа. Мартат сумын төвшин жаргалын хурдан зэрдмөр айргийн 3. За Хэрлэн сумын аймгийн алдарт юу? Ингтүйгийн Батардны хурдан хүрмөр айргийн 4 дурдлаа. Айргийн 5 юмр 308 номертой мөрдсөн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Батсайхны Сүхсайхны хүч хурдлуулж байгаа. Жаргалын дугийн уя Сундын ирийн Батбаарийн хурдан бордог мөр хурдлаа. 3 жилийн өмнө соёлын үрэ хин даван дээр Арамбын ууны наадам бас айргидэж өссөн юм одоо хурдан адуу. За ари хэдэнмөрнийх нь өнгөн дээр Мөнхөтийн Батбаарийн хурдан хонгор мөр орж ирж байна. Өнгөрсөн жил суман дайрагдсан Батбаарийн хурдан хонгор алдсан мөр ган дулгын ангуучны хурдан саар мөр нэлен дэгүрхэн. За мөн одоо ган дөргийн ад жаргалын хурдан хөрмөр Цэндбаатар мандагийн хурдан хонгор мөр хонгор алдсан мөр одоо нэлен дэгүр орж ирлээ. За энэ нөгөө амар тайвны хурдан хар мөрөс одоо сая орж ирж огшиг байна. За мөн одоо буян дэлгэрийн зал эрдний хурдан хонгор мөр улан мөрийн загал мөрдүүд одоо нэлен дэгүрхэн орж ирсэн бол аймгийн алдарт бие дамнын зүрхний аюулгүй хурдан загал мөрөс одоо 12-3 багцаагаар орж ирж байна. За баяр үргэн өнөөдөр Арамбын хавандас их насны мөр харагдууллаа. Өөрийгөө танилцууллаа. Сэтгэлээ бидэнтэй олцохгүй. А намайг төвшин жаргал гэдэг юм аа. Өвөрхангай аймгийн Баянгол сумын энэ санд сумын арайд Кармела Гамболд аймгийн алдар яаж Гамболдгоо унгаад байгаа юм. Энэ зүйл цаг уралдаж гурлаа. За аврад өмнө яаж уралдаж байгаа дуу вэ? Энэ урд өмнө бит адуу ус соёл өрөө 8-р орж исэн. Усны нэлхтөө. Тий. Тэгэл бит өрөө те. Бит өмөр шинэ талаа тэмэр. Энэ жилийн дан уяа юу давхар уяа? Энэ жилийн давхар уяа. За хаана яаж уралдсан? Сая энэ урд бог дууланд ам үзүүцсэн. Тэгж хоёр давхар уяа. Гамболдгоо улсад ам үзүүлсэн зэрэгтэй хамаатай юу? Хамаатай. Дүүн. Төрсөн дүүн үү? Төрсөн дүүн. Тий. За дахин баяр хүргэе амжилт. За баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр бас Арамбайхан аванд их насны мөр харагдууллаа. Өөрийгөө танилцууллаа. Сэтгэлээ бидэнтэй болцооч. Дорн аймгийн Хэрлэн сумын харит. Аймаг алдарт Батэрдний дүүн байна. За зэрдмөрнийхөө удам хөшлийг сахая. Зөөдмөр ун гадуу. Эх хэцэг талдаа давхиж байсан адуунууд. Эцэг нь давхиж байсан. Ямар амжилт төсөөлж байна? Баг наадамд хоёр харигдаж төрүүлчихсэн. Хэдэн насны мөр үү? Ер нь өнөө жилийн дан уяа өнөө давхар уяа байна уу? Дан шахуул уяа байна тоо. За, баяр үргэн өнөөдөр энэ Мотод сумын Арамбын овоо гэж энэ сайхан бас хайрхны тахлаг наадамд их насны мөр хол сайхан төрүүлгэлээ. Тиймээ сэтгэлээ бидтэй болцохгүй. За, баярлалаа. Хүрмөр мөр хол сайхан төрүүллээ. За, хүрмөр хэдэн насны мөр вэ? Урд өмнө яаж урдж? Энэ хүрмөр гавчиг мөр юм уу? Тийм манай өөрөө унган мөр. Тий, сая энэ зүүн мотод бол тахлаг төрүүлчихэд ууны юм тэгэлэрч энэ. Урд өмнө баг наснуудаа ер нь уралж яв. Дааганда Төв аймагт орж ирсэн. Төв аймагт оруулж ирсэн тэгэл. Тэнес өөр явахгүй тэгэл. Ямар азрагны төлөө? Энэ манай өөр язрын төлөө. Энэ сайхан наадамд бас их нэс нэмэр харагдууллаа. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнтэй болцооч. А би Сквадран Сквадрын сүх сайхан гэдэг юм байна. Бас сайхан байна. За бурлаг мөр удам мөгшил хаана хадуван урд өмнө яаж уралдсан мөр вэ? Энэ манай өвөгийн Тонгож юм гэдэг нэртэй. Энэ 2-3 жилийн өмнө соёл мөр ирж амаа үзчихсэн. Дөрөв нь болын наадан доо. Тэнийг 7-оор очсон тэгэл. Амжилттай та. Өөр орон нутгатаа мас уралж ирсэн. Уралж ясаар олчсон. За ямар амжилт.
амжилт гараагүй. За баяр үргээ энэ сайхан уулын наадмын хазар гарагдсан их системэр ахад аригдлаа тиймээ сэтгэлээ уул. За сэтгэл сайхан байна уу? Цавдармар маань энэ жил уулынхаа энэ хавар уулынхаа наадмын нилээд аригдсан, морьт толгонд аригдсан. Энэ жил бид уралдаж юм. Хаана хаана. Энэ авраал уул аванд уралдсан да. Тэгээд уул гарал нь бол намдаа хаар дамжиж ирсэн тоохон найз нь. Тэгээд яг гарал нь бол нацгийн бата гэдэг энэ сумын тэдний гаралтай амар. Надад дунгамор. Тэ, мат дунгамор. Над дээр бага хязал махтай ирсэн. Одоо энэ жил их хурдан байна. Энэ жил хэд аригддэр болж байна? За 3 4 уралдчихв. Тэ нэг ама үзүүлээд нэг аригдаад тэгээд одоо бас аригдаж байна. Дэнги матут сумын орнгийн овооны төлөв хурдан их насны мөртийн урфта Уин нүндр багийн аймгийн нөтртүйе зэрн дамби хүрэн Төжар байн жарасын сум аймгийн нөтртүйе Хуваны жалтар Уин нүндр багийн уяж түшин жарасын хүрэн Хэрлэн сумын аймгийн нөтртүйеж батутны хүрэн Жарасын багийн уяж батуэрийн саарас Аттунасо тумду чагтнасо шидэж таагнасо нэггүүд жүрэнээс өмсрөгс Ингэрийн гайхамшигт хурдан хөлгөөдэ Эртийн айн намын шинжил бүрдсэн нэрд өмөртийн эрхэм сахын шинжил нэгвэл Асуд ангийн сүртар ангийн шинжилтэй Худоон хоёр дэхтэй үрчин өрөвшүүдэй Уртаа дарам нөөчиндоо хурдан шинжил өрөндоо За энэ хөө Дорн аймгийн Матад сумын 1-р уугийн нутаг дөршөөгөө Харанбин овооны таглаг хэвэр цангал наадмын Игнесний мөрдийн урдтан төрүүлж аргасан хурдан хөлгөөдлийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өвж байр өгөхэд бэлэн болсон. За ингээ хурдан хөрмөрөө дөрөв мөнгөө төрлөөсөн Төв аймгийн Баян цог сумын уугуул Дорн аймгийн Матад сумын Буян өндөр уугийн харьяа аймгийн алдар төвөөж Мөнх Котын зэрэн дамби хурдан хөрмөрний байшаганд ээг Дорн аймгийн Матад сумын Жаргалан төвгийн Монгол улсын авраг малчин Чэммин гом сайхангаа гардуулан өгж өрөв гэж байна. За гом сайхангаа хувьд өнөө жилийн энэ арамми овооны тагтаг хөр зингэл наадмын Игнесний мөрдийн урамдааны ивэн дэтэн инхүү одоо шигнэж өрөмжүүлж байгаа гэдгийг одоо үзэгч та бүхэндээ дахин дуулгая. За Дорн аймгийн Матад сумаас Монгол улсын алдар төвөө зортон 3 дөрөнг гарсан байдаг Монгол улсын авраг малчин зортон мөн одоо 3 дөрөнг гарсан байдгийн нэг нь бол одоо Чэммин гом сайхангаа. За Игнесний мөрдийн урамдааны хамгийн өвлөн Төв аймгийн Бенжирхан сумын аймгийн алдар төвөө Сэвгэлжийн дувааны хурдан хүрмөр одоо хурдлаа. Айргийн ур Дорн аймгийн Матад сумын Буян өндөр багийн харьяад Паудэрчин төвшин жаргалын хурдан Цэсмөр усуудаа хурдлаа. Зүүн Матад уулын дахлаг хөвөр зингэл наадам амын хөлөнд хурдлсан. За төвшин жаргал уяачийн хөвд бол одоо Төвөрхан аймгийн Баян улсын хөвгүүд юм байна. За айргийн дөрөв хурдлсан хурдан дээр тодорхой Ингтвигийн Батрын хурдан хүрмөрний байшагналыг Дорн аймгийн Матад сумын жаргалын төвгийн засаг дараа сумын алдар төв дашүрмийн Мөнх Кил алдар усуудаа гардуулан өвж байр үргэж байгаа үзэгч та бүхэн харлаа. За айргийн давд Матад сумын жаргалын төвгийн уяа Сүндүүрийн Батрын хурдан Бордогмөр одоо тулд хурдлж уйсан мэдсэн унсан гүгээд наадамчин олон байсгалаа. За ингээд Харанбин овооны таглаг хөрс ингээд наадмын Игнесний мөрдийн урдлаан төрүүлж аргадсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. За өнөөдөр зуны дундсын шинийн 14 сайхан өдөр одоо ингээд манай унган нутгийн унсан газар угаас ус энд өнөөдөр овоодныхаа тагтгийн тээ хамбийнхаа сумаргын дээр гэдэг ингээд баян наадам хийж байна. Тэ. Энэ одоо овоо тахилгын наадмыг одоо хэдийн үеэс эхэлж ирэн зохион байгуулсан хэддэг жилдээ одоо зохион байгуулагдаж гэж байна наадам бай. За зөвхөн овоо одоо энэ бас мөлийн жилийн өмнөөс тахилттай. Тэ одоо овоо бол хүн 90 оноос хойш л тэ. Энэ богдуулын анхны тахилга эхэл тэгээд энэ овоо уулыг нэгсэн. Ухаан дахиж эхэлж байгаа. Аа энэ ч одоо 2004 он. Энэ суваргыг би барьсан. Тий. Хамгийн эхний шал гэдгийг баруун сүдийн баруун хойдороос автраад аймгийн багдан дэж намтай шалны навчиж олон төмнийхөө дунд авчиж ингэж тэр одоо ингэ мөргөл хийж байна. Энэ суварганд өөрөө бүгээрээ оролцож энийг сэргэн босгож шалны навчирж ингэж тэгээ одоо олон нашаа цааш явхад нь мөргөл залбирч байх. Энэ одоо бас нэг жилдээ сайхан байна. За өнөөдөр ингээ баяр наадмаар тий. Одоо их сайхан болж байна. Сайхан дэг журмтай болж байна. Ингэж байна. Тий. За тэгээ яах вэ? Би сумын яа улсын амраг малчин босны хойд өнөө үйл сайхан сайхан цагаан цэрийн өмнө үйл явдлууд боллоо. Тий.
тэгээд яг өнөөдөр энэ баян наадмтай зориулж олон төмтэйгээ олон төмнийхөө үр хөөхтэй тий дусын газар одоо скватер сум гэдгээ галхуулсан ч гэдгийг аймгийн төв байна. Тий олон газараас ингээд холбооны улсад олон сайхан хүлэгмэрд аваад ингээд уралдж байна. Нэг хоёр дугаар юу их насныхын морь бий даасы тий бүх шинжлэлийн унсан хөөхтийн урамчлуулаад. За нийт бас одоо нутгийн ард түмэн Монголын ард түмэндээ бас одоо сайхан баяр наадмын мэд төвшүүлээ шүү дээ. За одоо яах манай нутгийн одоо яах вэ? Намайг улсын сайн малчин болсны хувьд энэ орон нутгийн өр хөөхөд ахトゥ төрөцөд орон нутгийн баг баригийн албан хариуцлагатан ойр зүйн одоо энэ малчил бүгд хөөхөд багцуулаад сум орон нутг байна аймаг байна улс даяар үтэн ингээд одоо намайг яах вэ? Би чинь 1965 оноос эхлээд одоо ухаанд 54-55 жил ухаанд дан малын дэргэд ингээ махраад өнөөдөр яах вэ? Улсынхаа гişig ашиныг ингээ гүртлээ. Урд өмнө ч одоо бишгүй л хурл хуй, хурлд явна, аа шагналт явна тий. Тэгжил байлаа. Яа өнөөдөр 55 жилсны улсын сайн малчин болсон. Манай Матад сумд 3 улсын сайн болсон. Тий. Тийм бай. За тэгээд одоо энэ наадмда Маргаадрийнхаа наадмд гэсэн сайхан журамтай, тэгэлмтэй, журамтай. Тий. Тий. Айл ихтэйэр сууж болохгүй. Хүүхдөө цаваар хөслөггүй. Сайхан уралдаж баян наадмаар ингэж. Өтчихвэн аа. Төмний их интертайнмент үзүүлж байна. Шилдэг технологи бүхий сүүл үеийн нэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны уюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхийлэн гэрэлтрээс. SBS телевиз MFC холбоо хамтран Холимог тулааны 2 дахь томоохон тэмцээний зохион байгуулахад бэлэн болоод байна. Өмнө нь Казахстаны тулаанчид манай эх оронд ирж байсан бол энэ удаад Монгол хятадын холимог тулаанчдын гал гарсан талс тулаан болох байна. 2019 оны 6 дугаар сарын 22-ны 19 цагаас Монгол бүхийн өргөн. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний үсийг үйлдвэрийн аргаар зөвшөөрөн савлсан соён бүт цэвэр ус. Ирүүл амьдралын инхий манаа. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. 3 давхар зузаан хөвөн зөөлөн Clinix DecoSoft. Гэрдэг Монголын хэмэрдэг
Энэ үчийн гайхамшиг үзгэл бид лөө. Зовсолтгүй мөн хөргөлжлөх юм бол бид бүхний ажилч завсарлах эрхгүй өрөндөө билээ. Монгол нутгийн хөрсөнд бүрдсэн энэ л үнтэрдэн өнөөдрийн өвлийг бүтээлцэж буй өмнө үеийн залуусын маань хүч хөдөл мөртөө хөршин сүм аймаг улс даяар эрчим хүч гэрэл бэлээ болон цацардаг. Бивэн жарны мэдээн байгуулалт өмнө жилийн гал голомт хамгийн долгой Цайд компани. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан морины нэмэлт ижил витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт ижил болон витаминууд нь хурдан морины төсвөр чанарыг богино хугацаанд дээдсэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, өрсөлдөлн сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хэлтүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурга тусгаар Монгол улсын үндэсний эх өвс өйлийг нуруунаан тээж ява эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86-16-1950. Их хурд үзүүлж байна. Чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулв. Сингл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаан шинж чанарын хурдан хөлгөөл гарааны зурхаараа хөдөлсөн байна. Гатар гатараа цуглуулсан 33 хурдан хөлгөөл өнөөдрийн хөл сингл наадмын автан доосон өргөж хөлгийн шинж чанаргаар ийм их отоо гарааны зурхаараа хөдөлсөн байна. За эдэн дотор бол одоо хэдэн өдрийн өмнө
Дорн аймгийн Матад сумын Эрдэнэ өдр хуулийн дагтаг хэвэрсэн ангилд наадан түрүү мууя дурдсан инхтрийн сарын үүгийн хурдан буурал дэргүүтэй олон хурдан хөлгүүд бол одоо амарсан байгаа. За хурдан зөвлөлийн насны мөрдийн урд 14 км-ийн алсаа шанд шалхна. За хөрчилөө. Дорн аймгийн Матад сумын Жаргалан төгийн нутаг дөршөх Арамбын овооны дагтаг хэвэрсэн ангилд наадмын хурдан зөвлөлийн насны мөр гарааныхаа зурхаас нэгэн зэрэг сайхан эргэж Эрдэнэ өдр хуулийн дагтаг хэвэрсэн ангилд наадан түрүү мууя дурдсан инхтрийн сарын үүгийн хурдан буурал дүрэ өнгө ава гараад ирлээ. Ам хүчнүүдээр Сүхбаатарын аймгийн Баян Дэлгэр сумын уугуу, Дорн аймгийн Матад сумын Жаргалан төгийн Ариат, Дамнын зүрхний Аваа зүрхний хурдан хул үрийн одоо гараад ирсэн уршилж байгаа. Гурав дээр Монгол эмээлтэй үхэтэй сайхан загал үрийн ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ загал үрийн бол одоо Будын мэлжний хурдан загал үрийн гарч ирсэн байна. Төрөнд одоо Ихнесний мөрдийн уралдаанд Саарлмөрс одоо сайхан дэрхэн зарлуулаад ирсэн. Соёлын мөсний мөрдийн уралдаанд загал үрийн хайргийн урав дээр гараад ирсэн байна. Цаадлаар одоо Дорн аймгийн Матад сумын Эрдэнэ өдрхөгийн уяаж Төвшин төгсөн амдлын хурдан шарга үрийн ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ наадлаар ноон дэжнэт жижигхэн хонгор халдсан үрийн гарч ирсэн. Эрдэнэ өдрхөгийн дагтаг хөвөр зангал наадан аяргийн давд дурдсан Дорн аймгийн Матад сумын Жаргалан төгийн хатин хурдгалын уяаж баярыгийн хөрөлсөхийн хурдан хон уурэ үзүүрийн хэдэн үрэ дээрэ нээлээ. Харин хэдэн үрэний хэн өнгөн дээр Дорн аймгийн Хэрлэн сумын ангийн алдарт уяаж Адуучин Минбаг юу нам дөржийн хурдан хөрөн үрэ өсөлтөө гараад ирсэн уршилж байгааг үлэгч та охин харлаа. За үзүүрийн 5 үрэ бол одоо арийнхаа хэдэн үрэнээс чахан сэрэгэн болсон 5 дээр бол одоо Будын бэлжрийн хурдан загал үрэ гараад ирсэн. Үзүүрийн 4 үрэний хамгийн наадлаар нь баярыгийн хөрөлсөхийн хурдан хон халдсан үрэ гараад ирсэн. Эрдэнэ өдрхүүдийн дагтаг хөвөрсөн гэд наадан аяргийн давд дурдсан энэ өдрийн мэр зингэл наадмын соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр гарч иж байгааг үзэгч та охин харж байна. Тэндэн зүрхний аваа зүрхний хурдан хулуурын ам хүчнүүд дээр гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо араас одоо ногоон дэжнэтэй сайхан хэрвээ орж иж байна. Энэ бол одоо Марушин мөнх сайхны хурдан хэрвээ явах шиг байна. Энэ хэдэн үрэний хамгийн ард талд нь сайхан хулуурын ороод ирсэн байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеж Машутин Зэмбери хурдан хулуурын орж ирсэн. Өнгөн дээр нь Монгол эмээлтэй үхэтэ дахиад одоо сайхан хулуурын ороод ирсэн. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт үеж Инх төвшингийн хурдан хулуурын байна. Зинкер дэжнэтэй улаан амттай үхэтэ хүрэн үрэ дээр хамгийн заалдаар үйлчлээ тугаа. Сүүлийн 2 жил Баян Нөмөнгийн хурд уралдаанд одоо хайр гидсэн. Дорн аймгийн Хэрлэн сумын үеж За анхгүйгийн хурдан хөрөн үрэ ус одоо харагдаж байгаа шүү байна. Араас одоо хөрөн ирчтэй хүн үрэ ороод ирээд одоо үзүүрийн хэдэн үрэтэй нийлж байгаа шүү байна. Засмалттай сайхан хэрвэн нь бол одоо хурдан хөрөн газрахтай Эрдэнэ өдрхөгийн уяач борын мөнхөргөлийн хурдан хэрвэн юм байнамаа. За энэ хэдэн үрэний одоо энэ дунд талд яваад байгаа ягаан онцтой өгөхөдөө гөхөлтэй сайхан хэрвэн гараад байсан Дорн аймгийн Матад сумын Жаргалан төгийн уяач Шагдар сүрэнгийн Цэн сүрэнгийн хурдан хэрвэн гараад ирсэн байна. Мөн одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Чинбатын сүрэн хурлын хурдан хул алаг үрэ ус одоо гараад байсан хамгийн ард талд нь уршилж байна. За Цэн сүрэнгийн хурдан хэрвэн энэ одоо гарч ирсэн уршилж байгааг үзэж та охин харж байгаа бол энэ хоёр үрэний наад талд нь яваад байгаа шар зэжнэтэй сайхан загал үрэ Дорн аймгийн Матад сумын Жаргалан төгийн уяач Гонгор живийн өгөөдийн хурдан загал үрэ гарч ирсэн байна. За өгөөдийн загал үрэний өнгөн дээр 20 номертэй мөрдсөн хон үрэ бол Сүхбаатар аймгийн за энэ уучлаарай Дорн аймгийн Матад сумын Түмэн хаанбагийн уяаж Бол цайхны Баян Дүлгийн одоо хурдан хонгор үрэ гарч ирсэн уршилж байгааг одоо үзэгч та охин харлаа. Монгол эмээлтэй үхэт хул үрэ бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын ангийн алдарт уяаж Инг төвшингийн хурдан хул үрэ гарч ирсэн мөн одоо уршилж байгаа. 505 номертэй мөрдсөн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын уяаж Чимгийн сугрын хурдан Азраган бүр үрэ гарч ирсэн байна. Азраганы уралдаанд одоо хурдан зоохор Азраган 6 дурдсан бол Азраган бүр соёлын соёлын насны мөрдийн уралдааны 10 хэдэн мөхцагаар сайхан гараад ирсэн уршилж байгаа та гараад исэн байна. Хоёр үрэн мордуулж байсан хэрвэн одоо үлдвэр дөхөн байгаа. Үрэн үрэн одоо энэ дөрөн үрэний хамгийн ард талд ногоол. Энэ гурван үрэний наад талд сайхан халиун үрэ одоо гараад исэн үрчлээд байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яаж дөрж үрэний шижир баатын хурдан халиун үрэ гарч иржээ. Эцэг талдаа бол одоо Сүхбаатар сумын нийгэм маллаг өгшөлтэй их талдаа Мөнхгам сумын Баатан алгын өгшөл орсон ийм одоо хурдан сайхан загал үрэ одоо гараад исэн байна. Энэ хэдэн үрэний өнгөн дээр сайхан халтар үрэ одоо уршилж байна. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яаж Цэндэржин дивагийн хурдан халтар үрэ яваад Маруши мөнх сайхны хурдан хэрвэ тэг дөрвөн номертэй ийссэн бас удаа уршилж байна. За Маруши мөнх сайхан гэдэг уяаж 2010 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаа Хинтэй аймагт болоход их насны хэр мөрө харагдуулаад 15 оны засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаа шүтлэн зэрэг харагдуулж ирсэн ийм одоо эрдэмтэд сан уяаж юм байдаг. За энэ хоёр үрэний өнгөн дээр нь бол одоо сайхан хөрөн үрэ уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Дорн аймгийн Хэрлэн сумын ангийн алдарт уяаж Бямбагийн намнанд дөржи хурдан хөрөн үрэ юм байгаа юм. За түүнийх нь ард тал дээр буур дүрэ байгаа. За энэ буур дүрэ бол одоо хэдэн хоногийн өмнө Эрдэнэ өдрхүүдийн дагтаг хэвэрсэн гэд наадан түрүү мууя дурдсан. Дорн аймгийн Матад сумын Эрдэнэ өдрхөгийн Ариат сумын алдарт уяаж Инхтрийн сарын үүгийн хурдан буур дүрэ гарч ирсэн. За буур дүрэ хөрөн үрэ хоёр бол одоо үдүрийн хэдэн үрэний ард дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа бол 100 нэмнэтэй сэрвэлдсэн сайхан хул үрэ уршиллаа. Энэ Дорн аймгийн болгон сумын аймгийн алдарт уяаж Эрэнцэнгийн Амарсан агийн хурдан хул үрэ гараад ирсэн байна. За Амарсан авьяач бол Угтаан бол Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уугууд ийм одоо хүн байгаа. Аавынхаа хурдан хөрөн мөрийг Эрдэнэ цагаан сумандаа бас одоо хунж олон жил одоо төрүүлж байсан. За ингээд
орон наймгийн болон зумын аймгийн алдарт яаж Эрэнцэнгийн амралт наагийн хурдан хул уурын удаа арийн гүрэн гүрэний өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа бол энэ дэлгэсний харагдаж байгаа цагаан шарга хүрээ аймгийн алдарт яаж Ташнимын инкторийн одоо хатуун зургийн өгшөлтөд орон наймгийн матал сумын Эрдэнэ Одрохвагийн төвшин төгсөн гамдлын хурдан шарга хүрээ гарч ирсэн. За битүү үрээ бол одоо анхныхаа уралдааныг хийж байгаа ийм одоо хурдан үрээ юм байлаа. Өнөөдөр энэ арамми овооны тахлагийн хөрт ингээл наадмын хурдан соёлынгийн уралдаанд гарсан цагаас нь бас одоо сайхан дөрхөн уралдаад байгаа. За өнгөн дээр юм бол одоо Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын уул орон наймгийн Матан сумын Жаргалан дуугийн арья Танин зүрхний аваа зүрхний хурдан хул уурээ гарч ирсэн. Энэ хул уурээ Сүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын алдарт яа Жамми мөнх зүрхний Адуун зүрхний өгшөлттэй ийм одоо хурдан үрээ шүдлэн насандаа Хэнтэй аймгийн Жаргалтан сумын зохион байгуулагдсан Сэтсэн ханий урд уралдаан төрөө мөгнөө хурдласнаас гадна ер нь одоо сум орон нутгийн наадмын олон аригадд орсон аргагүй ус одоо хурдан үрээ Төв аймгийн Эрдэнэ сумын бэрэс ингээд наадмын шүдлэн насандаа хязаалтантай уралдаж ус одоо хол төрүүлж өсөн ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд аваа зүрхний хурдан хул уурээ бол одоо өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уршилж байгаа бол орон наймгийн Матан сумын Жаргалан дуугийн хатхан урд галын ууяаж Баярагийн хүрэл сүхий хурдан хон гүрээ ам хүзүүн дээр гараад ирсэн байгаа. За хүрэл сүх ууяачийн нутгийн дүмэн бол одоо эрх шир гэдэг нэрээр нь амдахгүй сайн мэдгийм байгаа юм. За ингээд хурдан соёлын насны мэрдийн уралдааны үзүүрийн хоёр үрээг бол одоо үзэгчтэй аахын сайхан гарч байгаа. За баярагийн хүрэл сүхий хурдан хон гүрээний хувьд Эрдэнэ Одрохгүйлийн наадмын айрагчад ирсэн юм одоо хурдан үрээ байгаа. За Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уул орон наймгийн болгон сумын аймгийн алдарт яаж Эрэнцэнгийн амарсан агийн хурдан хул уурын уул одоо энэ гурван үрээний өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн байна. Амарсан аа яаж унган адууныхаа зүг булан буруудлын үний онгоргойд нь одоо тамар тамга нэвт дардаг ийм одоо адуу сайтай аргагүй ус одоо сайн ууяч хүн байдаг. За өөрийнх нь одоо хурдан ухаан алдар 2013 он орон наймгийн бэрэс ингээл наадмын шилдэг алдар болж байгаа тэр ухаан алдарынх нь их эцэг нэгтээ төрсөн дүүн Хөвсгөл аймагт ус одоо Хөвсгөл аймгийн шилдэг алдарга шалгарч өгсөн Хөвсгөлийн мустан хонгор гэдэг алдаргийг ус одоо Монголын мөрөнгөчд амдахгүй сайн мэддэг баха. За энэ хул уурын бол одоо Монгол улсын тод мандаа байж дастрынгийн од гэрлийн турман хонгор алдарны төлийн төлийн юм одоо хурдан үрэ байгаа. За мөн одоо Инктрийн сарын үгийн хурдан буур үрэ. За мөн одоо тэдний адууны угшилттай. За хан дулгын хурдан шарга үрэ хоёр бол одоо гараад ирсэн өршилж байгаа. Бямбагийн намын дөрчийн хурдан хүрм үрэ одоо сая харагдаад өнгөрлөө. Энэ хоёр үрэнийх нь одоо наадалт нь. За Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Дорж үрийн шижир баатрын хурдан халиун үрэ одоо гараад ирсэн өршилж байгааг үзэгчтэй ахын харж байна. Энэ хоёр үрэний наадалт нь ахаад одоо цагаан нэмээд сайхан халтур үрэ өршлээд байгаа 431 номертэй болсон Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Цэрэндэржин Нивагийн хурдан халтур үрэ гарч ирсэн байна. Энэ одоо Цэрэн Болтын Янкуулийн хурдан хүрм үрэ гараад ирсэн сүүлийн 2 жил Дорн аймгийн Баян Дүмэн сумын мөрөн спорт уяачны холбооноос зохион байгуулагдаг Баян Дүмэнгийн хурд уралдаанд дайрагдсан юм одоо хурдан үрэ байгаа. За Дорн аймгийн Матан сумын Жаргалан дуугийн хатхан хурд галын аймгийн алдарт үяаж Марууши мөнх сайхны хурдан хээр үрэ хүрм үрэ хоёр нь хоёулаа одоо гарч ирсэн уршилж байна. Нас болгон дээр л одоо номер сайхан дуудаад байгаа. Ард болон Айнгл мөнхөө хэмээн алдарсан Марууши мөнх сайхан ууяаж засгийн газрын бүсийн уралдаанаас хоёр хариг хүрсэн юм одоо залтай сайн ууяачаа. 10 оны өвгөн нэний нэшиг наатанд хээрмөр одоо хэрэгдүүлж байна. 15 оны зүүн бүсийн нэшиг наатанд Баярагийн мөнхөлтгийн хурдан тэгсдэр дүрэг ус одоо хэрэгдүүлж өсөн юм одоо залуухан ууяаж хүм бай. Тэгээд за энэ дэлгэсний хэрэгдэж байгаа хүрэн үрээ бол одоо Дорн аймгийн Хэрлэн сумын сумын алдарт яаж Цэрэн Балтын анхуурийн хурдан хүрэн үрээ. Энэ хүрэн үрээний эцэг хүрэн алдарг нь төрөнд одоо алдаргын уралдаанд аяр гэсэн байгаа. За буурдрын бол одоо хадуур замаас гараад эргээд одоо замдаа орж байгаа харагдаж байна. За хадуура замаас гарсан хэдий ч одоо цангирсан доосны ирээд одоо үзүүрийн хэдэн үрээ дээрээ залгах юм болоо та. За энэ бол одоо Дорн аймгийн Матан сумын Эрдэнэ Одрохвагийн ууяач Инктрийн сарын үгийн хурдан буурдрээ. Эрдэнэ Одрохгүйлийнхэн дахлагийн бэрэс ингээл наадан түрүү мөгнөд хурдлчаад ирсэн. Өнөө жил бас одоо хурд ногдохгүй байгаа юм болоо та. Замаас одоо гараад эргээд замдаа орж байгаа харагдаж байна. За өнгөн дэрн нь бол одоо бодлын бэлчрийн хурдан цагаал үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын яаж Дорж үрийн шижир баатрын хурдан халиун цагаал үрээ одоо энэ гарч ирсэн уршилж байгаа. Эцэг талдаа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нийгэм болгийн өгшөл орн, их талдаа Сүхбаатар аймгийн Мөнхан сумын Баатун болгийн өгшөл ордог ийм одоо хурдан үрээ байна. За Дорн аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт яаж Бямбагийн намын дөржийн хурдан хүрэн үрээ одоо энэ гараад ирсэн байна. За Бямбагийн намын дөрж үячиг бол одоо Хөвсгөлийн алдарт яга халдсан мөрийг одоо анх гаргаж ирсэн ийм одоо үяч гэдгээр нүдэгштэй аахын сайн мэднэ. Дорн аймгийнхан бэр зингэл наадмаас ус одоо олон сайхан айраг дөрөв үрдэж байгаа ийм одоо сайн үяч хүн байдгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хэр үрээ бол одоо хурдан хүрэн алдартай борын мөнхөргөлийн хурдан хэр үрээ гараад ирсэн байгаа. Дорн аймгийн Матан сумын Эрдэнэ Одрохвагийн үяч борын мөнхөргөлийн хурдан хэр үрээ Эрдэнэ Одрохгүйлийнхэн наадмын айргийн дөрөв дурталчаад ирсэн ийм одоо хурдан үрээ өөрийнх нь одоо унган адуу юм байлаа. Өнөөдрийн наадмын их л одоо хойноос дуулсан да. За ингээ үзүүрийн хэдэн үрээний ард дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин гарч байгаа. За гарсан цагаас их сайхан дархин дуралдаад байгаа. Дорн аймгийн Матан сумын аймгийн алдарт яаж Ташнимын инкторийн адуун зургийн өгшөлттэй төвшин төгсөн гамдлын хурдан шарга үрээ байна. За өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уул Дорн аймгийн болгон сумын яриад аймгийн алдарт яаж Эрэнцэнгийн амарсан агийн хурдан хул уурээ гарч ирсэн. Төв аймгийн Баян Зөв сумын Монгол улсын тод мандал байт Ачрангийн од гэрлийн Торман хонгор азарганыхын төл бор азарг байдаг. За тэр бор азарганыхын төл ийм одоо хурдан үрээ юм байлаа. За энэ хул уурын төрсөн ахын нь бол одоо аймгийнхаа уяачдын холбооны хоёр зингэл наадам болон Маттын уяачдын холбооны наадам тус уруудаа хэрэгдэж байсан сайхан хул азарг бас одоо амарсан алдартад байдаг да. За харахгүй бол одоо удамтай хурдан хөлөг байна. Өнөөдрийн хөл зингэл наадмын хамгийн хүчтэй дээр одоо 3 дөр гараад ирсэн үшилж байгааг хүлэгч таахан одоо хэлтэн гарлаа.
За ам хүлэн дээр бол одоо 28-гийн Мартад сумын жаргалын дугийн уяаж баярагийн хөрөл сүхий хурдан хонгор халдсан үрэ одоо гараад ирсэн байгаа. Жижиг гэн шавлахын битэ хонгор халдсан үрэ өнөө жил одоо 28-гийн Мартад сумын Эрдэнэ өдрөх багийн нутаг доршоо Эрдэнэ өдрөх уулын дахлах хөвөр цангад наадна айргийн давтур тусан юм одоо хурдан үрэ. За ингээд энэ өдрийн бэрцэнгэл наадны хурдан соёлын насны мөрдийн хурлааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнхгэн сумын хугаал 28-гийн Мартад сумын жаргалын дугийн арья цэнгэлийн инг төвшингийн уйж хурдлуулж байгаа. 48-гийн Матад сумын жаргалан дугийн арья Дамнын зүрхний аваа сүрнгийн хурдан хул руу явуул одоо хөдөлсөн яваарэ. За Дамнын зүрхний аваа сүрн Дамнын зүрхний аваа дөрж аюулгүйгээр ахトゥ нарын уяачд аргагүй одоо сүлийн үйд сум руу нутагтай нутгийнхаа одоо нэрийг өндөр дөргөж улсын мөсний урагданаас олон сайхан аригд руу өрдөж байгаа ийм одоо ахトゥ алтарт уяачд байдаг. За ингээ аваа сүрнгийн хурдан хул руу 48-гийн Матад сумын нутаг дөршөх харамбын овооны тагтгийн хөрс ингээ наадны хурдан соёлын насны мөрдийн урагданыг хөтөлсөн хэвээрээ уршиж байгаа үзэгтэй ахын одоо талтан гарч байгаа. Ам хүлэн дээр нь бол одоо хонгор гарадсан баярагийн үрлсүхий хурдан хонгорээ. За араас нь одоо эрчтэйгэн хоёр үрээ бас одоо холбож аваад уршлах нэ. 48-гийн булган сумын аймгийн алдарт яаж эренцэнгийн амраснагийн хурдан хул үрээ бол одоо наад талтан гараад ирсэн тамар тамгатай сайхан хул үрээ байгаа. За энэ бол одоо битүү үрээ анхныхаа уралдааныг үзэж байгаа ийм одоо үрээ байна да. Цаад талд нь одоо сайхан хэр үрээ гараад ирсэн 48-гийн Матад сумын Эрдэнэ өдрөх багийн уяаж Борын мөнхөргөлийн хурдан хэр үрээ гарч ирсэн. Эрдэнэ өдрөх уулын дахлах хөвөр цангад наад нь өнөө жил харагдсан. За мөнхөргөл уяачийн хувьд өнгөрсөн жил одоо 48-гийн хаврын мөсний хурдан мөрдийн уралдаан соёлын хүрэн газаргаан харагд болж ирсэн. Ийм одоо залуухан уяаж юм байдаг. За амарсан алдартын хурдан хул үрээ өнгөний энэ Дамнын зүрхний аваа зүрхний хурдан хул үрээ тийм ямарсан одоо залгах нэ. Хоёр сайхан сумтайхан морин зүй олон өнөөдрийн хөл цангад наад нь холбож аваад одоо өршлөх юм болоо та. За өнгөний хул үрээ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт яа Жаммын мөнх зүрхний адуун зүрхний угшаалтаа ийм одоо хурдан үрээ байгаа. За гурав дээр бол одоо Борын мөнхөргөлийн хурдан ярвэ айргийн дөрөв дээр баярагийн хөрөл сүхий хурдан хонгор халдсан үрээ одоо гараад ирсэн уршиж байгааг үзэж таахан харж байгаа бол 48-гийн Матан сумын Эрдэнэ өдрөхөгийн уяаж төвшин төгсөн гандлын хурдан шарга үрээ айргийн тав дээр байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын дөрж рүү шижир батны хурдан халуун үрээ бол одоо 6 дараа гараад ирсэн уршиж байгааг үзэж таахан харж байна. За халуун үрээ бас л одоо дан уяаны үрээ битүү үрээ ийм одоо Гүрэ өнөөдөр энэ 48-гийн Матад сумын Арамбын овооны тахлах хөвөр цангад наадан давтан долоон өргөж байна. За 48-гийн Эрдэнэ сумын аймгийн алдарт үяаж Бямбагийн намнын дөржийн хурдан хүрэн үрээ бол одоо долоо дээр уршилж байна. Атуучин Бямбагийн юу намнын дөржийн хурдан хүрэн үрээ одоо долоо дээр гараад ирсэн уршилж байгаа. За Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум буюу Алхын Сэцэн хан аймгийн Ёстөвсийн өшөө Татхин уран өшөөний сумдын нэг нь бол одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум аа. За тэр нутгаас одоо хүрэлцэн ирсэн Шижир баатрын хурдан халуун үрээ бол одоо айргийн 5 үрээний ард 6 дээр одоо уршилж байгаа. За 5 дээр явж ирсэн хонгор халдсан үрээний буруу талаар надад залгах нэ. За хонгор халдсан үрээ бол одоо Эрдэнэ өдрөх уулын дахлах хөвөр цангад наад нь өнөө жил айргийн давтур тасан жаргалын дугийн харьяат хатхан хурдгалын уяаж баярагийн хөрөл сүхий хурдан хонгор халдсан үрээ байм. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хуурам духан долгой төг шарга үрээ бол 48-гийн Матад сумын Эрдэнэ өдрөх уулын уяаж төвшин төгсөн гандлын хурдан шарга үрээ аймгийн алдарт яа ташними инктрийн унган адуу байгаа. За инктрийн сарын үгийн хурдан буур дүрээ бол одоо дархинд дурлаж байгаа төрөнд одоо замаас гараа авчиж байгаа харагдаж байна. Тэр буур дүрээтэй бол одоо нэг айлын адуун зүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ. За ингээд 48-гийн Матад сумын жаргалын дүргийн нутаг дөрших Арамбын овооны тахлах хөвөр цангал наадам болон Хамбын хийдийн суврагны баяр цангал наадам өргөн нөлгөн сайхан зохион байгуулагдаж өнөөдрийн хөвөр цангал наадмын хурдан соёлынгийн уралдааны үзүүрийн уран үрээг үзэж та бүхэндээ харуулж байна. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын хугаал 48-гийн Матад сумын жаргалын дүргийн арья Дамнын зүргийн аваа сүргийн хурдан хул руу явуул одоо хөдөлсөн яваарэ. Цаадлаар нь Борын мөнхөргөлийн хурдан хэр үрээг туулуулаад хошин өлгүүллээ. За өнөө жил одоо давхар үений үрээ байгаа. Арахгүй бас одоо хармал үеятай хатмал мөрийн соёлонгууд гэдэг хаа гадрын наадмыг дийлж уралч байдаг. За аваа сүрнгийн хурдан хул үрээ ахиад одоо хөнгөн дээр ангараад ирсэн амарсан алдартын хурдан хул үрээг одоо зөв талаар нь туулуулаад аваа сүрнгийн хурдан хул үрээний одоо зөв талаар нь залгууллаа. За арахгүй бас одоо шимтэйхэн галтайхан сайхан уралдаан гаргана. 48-гийн булган сумын аймгийн алдарт яаж эренцэнгийн амарснаагийн хурдан хул үрээ бол одоо хурдан соёлын насны мөрдийн уралдааныг хошин өлгөж эхэллээ. За Матад сумын жаргалын дөгийн арья Дамнын зүрхний аваа сүрнгийн хурдан хул үрээ бол одоо ам хөлөн дээр байгаа. Түмэн нэмэрлийн хүслэн гэдэг хүү одоо унжирлуулж байгаа. Энэ хул үрээ бол одоо том жижиг олон уралдаан төрүүлж харагдсан. Арахгүй бас одоо хурдан үрээ хэнтэй ангийн Сэцэн ханы урд уралдаан дос одоо Хүтэн насандаа хайр гэдэж байсан дааган насандаа Мөнхгэн сумын Мөнхгэн хурд уралдаанд ус одоо түрүү мөнгө тодтолж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөний хоёр хул үрээж одоо холбож аваа тархах юм болоо та. За өнөөдрийн наад нь арахгүй ус одоо хэрэгтэй хэн байгаа очтой хэн байгаа үрээ байна. Наадлын хул үрээ бол одоо арай жоохон тархамсаг талтай мөрдсөн юм байна. За цаадлын хул үрээ бол одоо дан уяаны үрээ гэхэд осол одоо уяа авсан үрээ байгаа харагдж байна. За гурав дээр бол одоо 48-гийн Матад сумын Эрдэнэ өдрөх үгийн уяаж Борын мөнхөргөлийн хурдан хээр үрээ гараад ирсэн давхар үений үрээ байгаа. За ингээд 48-гийн Матад сумын нутаг дөршөх Арамбын овооны тагтгийн хөвөр цангад наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн уран үрээ. За цаа талд нь бол одоо ар жаргалын дуул одоо сүмдэрлэн байгааг үзэгчтэй охин бос одоо талд нь харж байгаа. За ингээд ар жаргалын дуулийнхан өөр өөр дөршөх
10000 овооны тагтлыг хөрөнгө ингээд наадмын хурдан зөвлөлийн насны мөрдийн хурлааны үзүүрийн гурван мөрөө бол одоо өнгөн дээр юм бол одоо тарлаатай хэвээрээ. За гурав дээр бол одоо 38-ийн Матан сумын Эрдэнэ удрах вагийн уяаж борын мөнхөргөлийн хурдан хэрврээ. Эрдэнэ удрах уулийнхаа тагтлыг хөрөнгө ингээд наадмын айргийн дөрөв дурдлачаад ирсэн давхар уяаны үрэ байгаа. За борын мөнхөргөл гэдэг залуу бол одоо сайн хөрөнгө азрахтай хүн дээ. За өнгөн дөрөв Сүхбаатар ангийн Эрдэнэ цагаан сумын хугуй 38-ийн Булган сумын ангийн алдах уяаж Эрэнцэнгийн амарснагийн хурдан хул үрэ бүтэн биеэрээ хөдөлсөн хэвээрээ уршлаа тугаа. Дээд талдан бол одоо Монгол улсын тод мандаа байд Астрангийн од гэрлийн том хөнгөрлөгний өгшөл ордог юм одоо хурдан үрэ. За гурав дээр бол одоо Сүхбаатар ангийн Баяндлэр сумын хугуй 38-ийн Матад сумын Жаргалан дугийн арья Дамнынрынгийн Аваа сумын хурдан хул үрэ. Сүхбаатар ангийн Мөнхгэн сумын хугуй 38-ийн Матад сумын арья Сэнгэлийн инг төвшин гэдэг залуу одоо уяалгын тааруулдаг. Одоо гурав дээр гараад ирсэн өршөлж байгаа борын мөнхөргөлийн хурдан хэрвээ хам үзүүн дээр өнгөн дөрөнд 38-ийн Булган сумын ангийн алдарт яаж Эрэнцэнгийн амарснагийн хурдан хул үрэ одоо гарч ирсэн. Амарснаа яаж хурдан хөнгөр азрагаан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан тэр жил одоо талаа дурдлуулж байлаа. 13 он салхин хөнгөр азрагаан 38-ийнхэн одоо шилдэг азрагаар одоо шалгарч өсөн бол түүнийх нь одоо төрсөн дүү мустан хөнгөр гэдэг азраг хөвсгөл ангийн шилдэг азрагаар тэр жил бас одоо шалгарч өсөн юм одоо дүүхтэй. Аргагүйс одоо хатуу сайтай сайн уяач хүнэлтэй. Эрдэнэ цагаан сумын одоо уугуулсан байгаа аавынхаа одоо хурдан хөрмөрийг Эрдэнэ цагаан сумын барьц ингээд наатанд олон жил унж ус одоо төрүүлгэж өсөн юм одоо дүүхтэй юм байлаа. За ингээд үзүүрийн гурван мөрийг бол одоо хөдлөглөө. Хүүхдүүд одоо хөдлөгдсөн барай хойрцсан байгаа. За ингээд өнгөн дөр юм бол одоо 38-ийн Булган сумын ангийн алдарт яаж Эрэнцэнгийн амарснагийн хурдан хул үрээ одоо бүтэн биеэрээ өнгөсөн хэвээрээ. Дамнынрынгийн Аваа сумын хурдан хул үрээ ард дээр нь бас одоо алдлаад байгаа. Гарсан цагаас ихэд сайхан дархин дурлдсан. За бурын мөнхөргөлийн хурдан хэрвээ энэ хоёр үрээтэй одоо хэсэг сайхан холбож уралдаж ээлжиж одоо хөдөлсөөр байгаад өнөөдрийн наадамд одоо гурав дээр гараад ирсэн өршөлж байгааг үзэж таахан гарч байгаа. За ингээд Сүхбаатар ангийн Эрдэнэ цагаан сумын хугуй 38-ийн Булган сумын ангийн алдарт яаж Эрэнцэнгийн амарснагийн хурдан хул үрээ төрүүлэн дүмгэлнийг үсгэсэн бол Дамнынрынгийн Аваа сумын хурдан хул үрээ хамгийн үзүүн дурдлаж Эрдэнэ удрах вагийн уяач борын мөнхөргөлийн хурдан хэрврээ айргийн гурав дурдлаа. За гарсан цагаас ихэд сайхан дархин дурлдсан 38-ийн Матад сумын Эрдэнэ удрах вагийн уяа төвшин төгсөн гандуулгын хурдан шарга хүрээ айргийн дөрөвт орж ирж байгааг үзэгчтэй ахин гарч байна. Аймгийн алдарт бие ташнимын инктрийн адуун сүргийн угшаалтай. За айргийн дав Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын уяач дөржирвийн шижир баатын хурдан халин үрэ хурдлаа. За 6-д бол одоо Хэрлэн сумын ангийн алдарт бие гадуучин Минбагийн уу намнын сүргийн хурдан хүрэн үрэ одоо орж ирлээ. Намнын дөржийн хурдан хүрэн үрэ. За гарсан цагаас ихэд сайхан дархин дурлдсан баярагийн хүрэлцүүхийн хурдан хонгор халдсан үрэ Эрдэнэ удрах уулын наадам 5 дурдсан бол энэ өдрийн бэр зингэл наадам 7 дурдлаа. За 38-ийн Матад сумын Жаргалан дуугийн хатин хурдгалын аймгийн алдарт бийж Марушийн мөнх сайхны хурдан хэрврээ 8-д орж ирж байгааг үзэгчтэй ахын дэлдэн гарч байна. Засгийн газрын бүсийн уралдаанд 2 мөр харагдсан Захтай сайн уяач Марушийн мөнх сайхан энэ өдрийн бэр зингэл наадам хэрврээг 8-д хурдлалаа. Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын Цэрэн дөржин дивагийн хурдан алдар үрэ 431 номертэй мөрдөж энэ өдрийн наадамд одоо 9-д орж ирж байгааг үзэгчтэй гарлаа. За мөн одоо 38-ийн Матад сумын Баян ханга вагийн уяаж Будын мэлчний хурдан саар дүрээ орж ирж байгаа харагдаж байна. Зөв талтан 5 номертэй морцсон 38-ийн Хэрлэн сумын сумын алдарт яаж Цэрэн Балтын анх хоёрын хурдан хүрэн үрээ орж ирсэн. Хүрэн үрээний эцэг нь бол одоо түрүүнд азрагны уралдаанд бас айр гидсэн байгаа. За араас нь одоо ахиа заахан хул үрээ орж ирсэн. Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын уяаж Машотин Сэмбери хурдан хул үрээ 12-т орж ирж байгаа болоо да. За 13-505 номертэй морцсон Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын уяаж Чимгээгийн сугрын хурдан бор үрээ орж ирж байгаа харагдаж байна. Түүний ард талд Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын ангийн алдарт яаж Инх төвшингийн хурдан хул үрээ орж ирж бол 38-ийн Батад сумын Түмэн хаан багийн уяаж Бол цайхны баян дулгын хурдан хонгор 20 номертэй мөрдөж өнөөдөр 15-6-гийн багцаагаар орж ирж байгааг үзэгчтэй ахын гарлаа. Баяр үргээ өнөөдөр соёлын мөр харагдууллаа. Тийм өөрийгөө танилцууллаа. Сэтгэлээ бидэнд олцоо. Амаа Шижир Баатар гэдэг Сүхбаатар ангийн Сүхбаатар сум. Сэж болтож байна. За бор өрөөний удам мөгшил ханах одоо. Энэ эцэг тал нь нийгэм алаг ортой. Эх тал нь Баадуу, Баадуу алаг. Ортой. Энэ дан уяа яах вэ? Дан уяа. Битүүмөр энэ яг уралдаж байгаагүй мөр. Багур насан дээрээс уралдаа. Гүг фараг уралдаа. Фараг дээр дүү ийсэн. Эхний хамгийн анхны уяа. Анхны уяа. За би Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын харьяат. Аа уугуул Дорнот аймгийн Булган сумын аймгийн алдартай гэж. Эрдэнцэнгийн амарсна гэж байна. Хамгийн хол өрөөний удам мөгшил ханах. Удам өөрийн унга дубар азрын төс ихэн саарлах үгтэй. Ахын их хурдан байсан азрын үгтэй. Ахын яаж урал? Ахын аймгийнхаа үеиштэй хол уматтай үеиштэй хол нэрэгдчихсэн. Тэгэхээр тийм одоо долоо настай тацрах. Эцэг азраг нь уралдаж юу? Эцэг азраг нь уралдаж байгааг үзэх хэрэгтэй дөө. Хулрын энэ жилийн дан уяа яах вэ? Дан уяа хэрэгтэй. Багруу насандаа яаж уралдлаа? Уралдаагүй хязаад аддуу сургаад л соёл аддуу үечийн дагнаа гэнэ. Соёл өөрөө харагдууллаа, өөрийгөө танилцуулахгүй юу? За баярлалаа. Намаа Эдэн Тодорхойгийн залуу уяач төгсөн төгсөн ганд толго гэдэг. За шарга үрэ өнөөдөр ус удаа гарсан цагаас эхэл сайхан дархин дуулчлаа. Урд өмнө яаж уралж зүрэ? Эний шарга битүү үрэ. Энэ жил оролцсон. Анхны уяа. За.
3 насндаа ерөөсөө оролж байгаагүй. Оролж байгаагүй. Удам мөгшлийг энэ сайхан. Удам мөгшил одоо миний ах энтер дээд өгсөн бол манай энтери ах юм аа. Оноо хатуу. Сайхан оролдож соёл өрөө. Амаа үзүүлүүлээ. Тийм өөрийгөө танилцуулаа. Сэтгэлээ бидэнтэй болцоо. За баярлалаа. Би Хинтэй аймгийн Баян Атрах сумын хариат давах өгдөг юм байна. Тэгэд Сүхбаатар аймгийн Баян Дэлгэр сумын хариат аймгийн албарт байж аюулгүй ах юм аа хол өрөө байгаа. За хордолж амаа үзүүлээ. Баяртай. Өөрийнх нь унгаа дуу удам мөгшил. Тэг өөрийнх нь унгаа дуу. Хавсгийн дан уяа яа болохгүй яа. Өнөө жилийн ерөөсөө дан уяагаар л орчих чинь та. За баярлаа. Батсамын Эрдэнэ Атрах багийн уяач борын мөнгө хөглөдөг юм байна. Хэр мөрмөн инж битүүмөр. Сая Эрдэнэ Атрах ууландаа аригчаад энэ хоёр дахь хоруугаар аригдлаа. Атрах ууландаа хэд дөрс? Дөрвөрс. Багруун насан дээрээс оролж байгаа. Битүүмөр. Одоо анх удаа хоёр тоор оролцож байна. Удам мөгшлэгийн сайхан. Энэ манай өөрийн унгаа доо байгаа. Их хэцэг талтан давчих ёсоо одоо. Эцэг нь давхдаг байсан юм аа. Амжилт үзүүлсэн ямар азраг вэ? Сумандаа л оролдог гэсэн эцэг нь. Замгийн бодгоны сумын ангийн өтөр туяа чамар санаагийн хонгор. Ачаар сүмлогийн уяач, амаа сүрэнгийн хот, эртэн өдрө хогийн уяач, бүхэрэгдийн хөө. Айгийн дөрөв эртэн өдрө хогийн уяач, хат тусгийн шар, Сүхбаатар сумын шилжр баатрын хажуу. Атуунасон тунд жахтнасон шидэж таагнасон дэвгүүд түрээнээс өмсрөгсөн Үнгээрийн гайхамшиг гуртын хөдгүүдээ Өртний байлаагийн жинжин бүрдсэн энэ жоргийн өртүм сахан жинжин дүүр Асуудангийн сүртээр өмний жинжтээ Удаа хоёр жихтээ хурчин бүрүүшүүдээ Хардаа дарган болсандаа хуртын жинжин байлаандуу Гомбарагам ратагам гарам шитэ гүнди чинэ чэжтэ гомн ним хандахмтэ хөнгөн жахан хөгтэ нан сарндрөтэ навчин сахан нэрвэчтэ бүрхи чөлөн өтөрдөггүй бүргэч өөн гүчтдэггүй хөнгөн талыг туудаадэрт хөрс тацрыг өгчөөдөрт хөргөн цоо хөгтөт нэгэн гондоо хатосон Өгтөх олон дүмэн нүхэн нүхэн нүсэн Аппээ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  Чэгтөөн гэртөртөггүй гайрүүг өбөтөн гэртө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 
наадмын хурдан соёлын насны мөрдийн хурдан төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж өрөө гэж байна. За зовхон ангийн тосон зөнгөл сумын юугаар дорн ангийн матал сумын жаргалан долын харьяат гомн улс компани цагаан аймгийн алдарт бие тондууд үржин цогчргал бол одоо энэ ар хамбын овооны тахлын хөөр зөнгөл наадмын хурдан соёлын насны мөрдийн хурдааныг 10 дахь жилдээ ингэхүү ивэн дэтгэн одоо шагнаж жирэмшүүлж байна. За цогчргал алдартын одоо хойд энэ нутагт одоо гарч ирж олон зайхан жил болтой хурдан хурдлын мөрдийг ууж хурдлуулан аймгийн алдарт бие чимээ гэрхэн зайхан алдрын зэрэг төрдсөн. За ингээ нутгийн дүмний шүтэн болсон ар амбын овооны тахлын хөөр зингэл наадмын ийхүү 10 дахь жилдээ ивэн дэтгэн зохион байгуулж хурдан соёлын насны мөрдийн уралдааны төрөө мөгнээгээр дорн аймгийн болгон сумын аймгийн алдарт бие эренцэнгийн амраснаагийн хурдан хулуураа тодорсон бол матад сумын жаргалын догийн уяа дамдын сүрэнгийн аваа сүрэнгийн хурдан хулуураа ам хөдөн дурдж дорн аймгийн матад сумын эрдэнэ өдр хогийн уяа борын мөнхөргөлийн хурдан Хэр үрэ айргийн гурав дурдж Эрдэнэ Өдрхөгийн уяа төгшин төрсөн гандлын хурдны шир гурав айргийн дөрөв дурдсан бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын уяа Дөржирвийн шижир баатын хурдан бор үрэ айргийн тав тус дурдлан уйсан эдсэн унсан гүгэл наадамчин олном байсагалаа. За ингээ төрүүл жаргадсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өрөө гэдэг. Төрүүн мөрийг бол одоо хурдан удмын даагаар шагнаж урамшуулсан бол айрг эдсэн мөрдийг одоо халуун хөшөөд хүндэн цагаан хонор шагнаж урамшууллаа. За соёлын насны мөрдийн уралдааны гомн улс компани зэрэг аймгийн алдарт бие дондов дөржийн цогцоргол энхүү 10 дахь жилдээ ивэн дэтгэн шагнаж урамшууллаа. За ингээ дорн аймгийн матад сумын жаргалан догийн нутаг дөршөөг ар хамбын овооны тахлын хөвөл зингэл наадам замун одоо сурын харвааны тэмцээнд амжилттай оролцсон харваачтай шагналыг гардуулан өгж байна. За юуны өмнө баяр үргийн өнөөдөр бас зуны дунд сарын шинэ 14-ний энэ сайхан бэлэгт өдөр нотгийн төмний шүтэн болсын арын хамбын овооны тахлын хөвөл зингэл наадам бас өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж байна тийм ээ. Өөрийгөө танилцуулаад энэ хоёр зингэл наадмынхаа сэтгэлээс бидэнтэй хаалцсан шүү дээ. Аа баярлалаа. Намайг Дорн аймгийн Матац сумын жаргалан тавийн аймгийн алдарт дондов төржин цогцоргол гэдэг. За энэ жил болоод манай Наруус экспресс сайхан зорц болж бид арын хамбын овооныхаа тахлын наадмыг сайхан зохион байгууллаа. Одоо морь малаа бодлангуу сайхан уралдаж ирлээ. За энэ Дорн аймгийн Матац сумын арын хамбын овооны тахлын наадмын соёлын насны морины байшагналыг би бол одоо 10 жил дараалан дааж энэ жил 10 дахь жилээ даагаад ингээй явж байна. Наадам сайхан бодлангуу сайхан зохион байгуулалтаа явж сайхан болж ирлээ өндөлж байна. Ингээ нутгийн ард түмэндээ энэ жилийнхээ баяр наадам төлөө илүү сайхан уралдаарай гэж одоо
Монгол мөрний басааж байгаа ямар өн дэвих болтгоо гэж ерөөл өргөн барья та. За өнөөдөр цууны дунд сарын энэ сайхан нар эсвэл налгар өдөр бас нутгийн зон олон бас энэ нутгийн дүмнийг шүтэн болсаа хамбын овоогоо сайхан тахин дааж өргөн дэргэл дэлгэр наадлаа тийм ээ баяр зингэл наадмынхаа сэтгэлээс бас одоо манай үзэгчтэй болсон. Аа баярлалаа. Өнөөдөр ингээд цууны дунд сарын шиний 14 15 16 бидэг цаан өдөр манай эртээр өсө хөвцөлөөсөө таажсан арын хамбын овоо арын хамбын овооны суврагын маань тахлахын баяр зингэл наадам сайхан болж өндөрлж байна. За энэ одоо өнөөдөр баяр зингэл наадамд азраг ихнаас соёолон гурван насны морди уралдаан морин хөхөд өссөн минь сайхан наадам болж өндөрлөө. За энэ наадмыг бас одоо мэдээж нутгийн ард иргэд малчид бас одоо хамтран зохион байгуулж ивэн дэтгэ оролцсон байна тийм ээ. Тэдгээр болсуудаан бас одоо. Тэгээ энэ одоогийнхаа баяр зингэл наад уул овоо дахин шүтгэхийн зөвшөөрлөөрөө наадамдаа сайхан идэвхтэй оролцсон багийн иргэд болон баяр наадамд хүрэлцэн ирсэн нийт уяачид, морь сонирхогчид, ард түмэндээ баярлалаа. Мөн телевизийн хамт олон та бүхэн ч гэсэн баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. За таны хувьд бас одоо энэ наадамдаа мордуулгуу, морд одоо яаж урал? Аа энэ өдрийн наадамд би их мор мордууллаа. Их мор 12 дээр орон хоёр тавлаа. Гаашина. Өнөөдрийн наадамд бас одоо хэдэн аймгийн хэдэн сүмдийг одоо амарсан наадам болваа тийм ээ. Хөрөс зэрэгэлдээ Сүхбаатар аймаг гэдээ бас одоо олон газараас уяачид ирсэн баг шүү. Аа тийм. Сүхбаатар аймаг, Дорнотой аймаг, тэгээд Төв аймаг, ер нь гурван аймгийн нэг 7 8 сум амарсан. 80 гаруй насны морд мордлоо. Морь хөөхд өссөн минь сайхан наадам болж өндөрлөө. Баярлаа та бүхэнд. Баяр наадам сайхан боллоо. За баярлалаа. За баярлалаа. За энэ хөрх мөзөгч та бүхэнд төмний студийн уран бүтээлч хамт олон Дорн аймгийн Матал сумын 1-р өвгийн нутаг дөршөөх харамбын овооны тагтаг хөвөр зингэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн мөзөгч та бүхэнд баярлалаа. Харамбын овоогоо дээдлэн шүтсэн энэ нутгийн зон олныг адууны ус оцгоо хэмэр өнөд юувэ болтугай.